За эндээс чи яа. Юу нэг жоохон доошлуулах юм уу? За юу юу? За би яа. Тэгэхээр энэ орох хөрөл яруу зүгээр зүгээр ингэ сууж байгаа юм л тийм. Ингүлээч. Авалчина. За энэ юм орж ирж байна. За нэг хүн ороод ирсэн боллоо. За ором дөргий. Дөрөв. За бүгдээрэнд нь оройн төргийа. 3 өдрийн маань 8 цагийн лайв үзүүлж байна. За өнөөдөр олон сайхан сонирхолтой сэдвээр ярилцсанаа. Манай лайв үзэж байгаа хүмүүс маань сайхан сонирхсан асуулт байвал комментээр асуугаад яваарай. За дараах өдрийн 3 дахь лайв. Та бүхэнд бас өмнөх лайвуудаар тодорхой мэдээлэл өгч чадсан бахаа гэж бодож байна. Тэгэхээр асууж сонирхсан зүйл байвал асуугаарай. За сайн байцгаана уу. Өчнөө орж ирээд ээ. За ором энэ дээ. За. Хойдоо. За нөгөө ажилтай байлаа. Харуулчихна тий. За тий. Жохоо үүлттэй байлаа. Тэгээд сая үлд дуусгаад нэг 8 цагтаа эхэлж чадсангүй. Тий, жохоо үүлттэй байлаа. Тэр манайх зул харсан баха. Жохоо үүгийн үүлттэй байжгаад 8 цагтаа эхэлж чадсангүй ээ манайх энэ. Одоо сайхан ярилцаад чадын ядан та нарынхаа асуусан асуултанд чадын ядан хариулаад явахыг хичээнэ. За. За хэлээ яриагаа эхэлж лээ эдгөө. Тэгээ. Дуу гайгүй байгаа. Дуу сонсохдохгүй л хэлээрээ. За манайхан тэгээ сонирхсан асуултуудаа шууд асуугаад яваарай. За би нэг удаа зургатаар нөгөө зүүн билгийн тулаа үзэж байгаад нэг зарингийн ярьж байгааг сонссөн. За. Тэр хүн юу гэж ярьсан бэ гэхээр би бол сахуусаа ямар ч багшгүйгээр зүгээр зөвхөн өөрөөрөө авсаа гэж ярьж исэн байхгүй. Тэгээд тэр дандаа зүудэрэ ингэж одоо сахуустайгаа харьцаж яг өөр төрхтэй зүйлүүдэд цуглуулж тэгээд тэр нэг удмынхаа шүтдэг уулан дээр гараад сахуусаа авч исэн гэж би яриа сонсоод маш их гайхаж ирсэн байхгүй. Тэгээ надад яг асууж тодруулъя гэхээр тухайн үед бол хүн байгаагүй. Тэгээ одоо ийм лайв хийж байгаа юм чинь танаас асууя гэж бодож байна. Өөрөөрөө сахуусаа авах боломж байгаа юу? Сахуусаа авах чинь нөгөө чанар гэж хийдэг шүү дээ. Тэгээ бас нэг ёс жаягтай юм байдаг шүү дээ. Тэгэхээр тийм зүйлийг хийхгүйгээр тийм зүйлийг алгасаад дан ганц өөрөөрөө хийж ийн гэдэг бол надад маш гайхалтай сонир санагдсан байна. Энэ талаар хоёлоо яриага эхлэе гэж бодчих. Өөрөөрөө авна, өөрөөрөө сахуус авна гэхэр чи. Би өөрөөрөө авч үцээг болохоор одоо бас тий. Гэтэ ер нь өөрөөрөө авна гэж ер нь хэцүү ха. Хэцүү юу? Тий. Ер нь альва юмд нөгөө хүн амьдралч хүртэл аав ээж байж ийж тий том амьдралтай нүүр тулахтаа өөрийн одоо зум бэлэг оюу ухаан тий бүхэл зүйлээрээ нээлт хийдэг штэ тий за энэ ингээд аав ээжээсээ ингээд тий үзсэн сурсан тий бүхэл арга ухааныг аваад амьдрал дээр ингээд өөрөө гардагтай адилхан хүн ер нь боловсролын төвшөнд хүртэл очихдоо ардын багш гээл тий аав усгаас оолаад бүх зүйлийг заагаад ингээд сургаал эгэлж үйдэг. Тэгэхээр би бодоод байна л тий өөрөөрөө сахиус авна гэдэг бол одоо бас байж болохгүй зүйл баа. Яг хөө зүгээр өөрт нь бол анх тэ мэдрэгдээд ч юм уу тань мэдэхгүй юм байдлаасаа ч гэдэг юм уу. А би нэрэл онготой юм байна. Өөрөө бас зүудлэх тэ. Олон төрлийн
зүуд нойр гэдэл одоо амьдрал дээр одоо хатуу зөөлөнгөл олон бэрхшээлтүүдтэй нүүр тулгарч явах тэр мөчийг энэ тэр өөрөө таньж бол болно. Тэрнээс биш өөрөө сахуу савна гэдэг бол үнэхээр хэцүү л дээ. Байж болохгүй зүйл. Ягаад вэ гэхээр бүгийн дуудлаг гэдэг чинь одоо майны үсэг шиг цохоосон зүйл биш байхгүй. Тэ хин нэгэн одоо урд өмнө нь хувилгаан дүрээр ч юм уу тий эсгүй бол өнөөдөр үнхээрийн тэр байгаль дэхээ сонссон дуудлага анжираар одоо тухай ууд бичиж үлдээгээд тий одоо түүхнөө тэмдэглээд одоо тэрийгэ өргөжлүүлээд ингээд явж байгаа зүйл бол ламын дуудлага шүү дээ маань гэсэн зүйл тийм ээ тэр бурханаас хэлж байгаа үг тий тэгэхээр өөрөөрөө болно гэдэг чинь байж болохгүй л дээ. Яагаад тохиор тэр бүгийн дуудлагаас авалаад яаж олж таних юм тий? Аа тэр тухайн одоо онгод тэнгэрийн өөртөө залрах гад байгаа бурхан шүтээний өмсгөл хоёуг дуулах яах вэ? За зүуд нөрөөр нь ингээд харагдчихдаг юм байж. Хүн зүудэндээ юу ч харж болдог. Ер нь бол харагдчихдаг юм байж. Зүудэрээ тэр дуудлагыг олж харна гэдэг чинь байж болохгүй л дээ. Зүудэндээ ямар нам ашилтай байж та одоо хэцүү шүү дээ. Тэгэхээр би ер нь өөрөө болж байгаа энэ бүгнэрт өдр бол одоо араа болохгүй хаа буруу хаа чи өөрөө бусдын дэмжлэгтэй чадахгүй өнөөдөр тий тэмчэд чадахгүй өнөөдөр хошоо хорж яхад өөрөө болно гэдэг бол байж болохгүй зүйл гэж байна. Тэгэд одоо тархах тэхэр чинь би тэр мөхөрдний би залуу за нэрийн ч хэлээд яах. Тэр залууг би судлаад үзсэн байхгүй судлаад ч яах вэ интернетэд байж л байгаа. Тэр гадаа а бүр нөгөө машин тариулаад нас урчсан хүнийг хүүхдийг өөрийнхөө бие дээр оруулаад ээжтэй нь уулзуулад нэг юм үйл хийжсэн бохоггүй. Тэр бол одоо ч интернетэд байдаг. Тэгэхээр тэрийг одоо юу гэж ойлгох вэ? Жишээ нь одоо энэ өөрөө сахиусаа авчихсан. Тэгээ энийг та болохгүй гэж шин. Байж болохгүй гэж. Тэгэнгүүт тийм үйл хийгээд ингээд явж гин гэдгийг одоо юу гэж ойлгох вэ? Юу хутлаа л гэж бодчих шин. Усаал худлаа зүйл. Тэр хүүтэйгээ уулзж байгаа ээжийн сэтгэл байна. Дээрээс нь тэр одоо өөрийнхөө тэр хүү бол өөрийнхөө яг юмнуудыг яриад байгаа байхгүй. Би одоо миний цуглуулгыг хадгалж байгаа рай л гэн тэ. Тэр маш их юм тийм яриад байгаа байхгүй. Тэгээ би болохоор тэрийг үзчихэд а энэ бол байж болдог зүйл юм байна гэж ойлгосон байхгүй. Наадах чинь зүүн бэлэг дээр зүүн бэлгийн тулаан гэдэг нэвтрүүлгээс үүсэлтэй байхгүй. Зүүн бэлгийн тулаанд орсон залуу залуу дээр одоо тийм нэг даалгавар ирсэн шүү дээ тий. Тэг санахгүй юм чи. Үгүй яг тэр хэсгийг нь санахгүй байна. Ямар ч гэсэн тийм. Тэгээ ер нь бол би энийг бол худлаа гэж ойлгоод байгаа байхгүй. Яа ч утсаа худлаа зүйл. Аа. Яг зөв хүнд бас нэг хайртай шүүч гэдэг юм уу харамсмах тийм эцэг их айлт нэг хайртай нэгэндээ одоо хүн чи хөлийгүүл янз бүрийн зүйлийг л хэлж болно шүү дээ. Ер нь бол тийм шүү дээ. Харуулсан сэтгэлийг югаар ч илэрхийлж болно. Аа гэхдээ одоо хоёр ертөнцөөс нэг нь аймт нөгөөх нь үхэстийн ертөнцөөс үнэхэрийн тэгж уулздаг бол хүн үхэхтэй зовоод явах тээ тийм шүү дээ. Үлдэж байгаа нь харуулсаад явах тээ. Би урд урдны дугаар дээр ч гэсэн ярьж лээсэн. Энэ бол амархан амьдрал болчих гот байна. Энэ буруу тэр хутлаа. Би 100% бодлоо. Одоо харин одоо үнэхэрийн чаддаг бол мэддэг ч үл гэдэг юм уу? Тэр ээж одоо тэр бөөгшөж байгаа юу гэдэг бас ихсэн шүү дээ. Бид нар тарагдах байдал нь тэр болохоос биш. Тэр яг олон түмэнд харагдж байгаа байдал нь өөрөө нэглэг сүртэй бөө бууж ирээл одоо тэр хүүгийн зөвлөдөг энэ айтрэг. Тэг би бол тэрэнд бол бүр өөрөө ч ингээд бараг бөө болохоос бараг чигшсэн байхгүй. Аа. Ер нь байж болохгүй. Тэр бол хизээж байж боломгүй зүйл. Аа мэдээж тэр чинь бас нэг одоо бурхан ч хүртэл тусгаа юм зан үйлээр ирээд тусгаа юм ариу тагшин байдал дээр оршин тогтнож яхад а тэр боо одоо тэр хүүгийн төрөлцөн сүнс ч хүртэл тэр ээж араас нь юм хийгээгүй юм уу? Эсвэл тэр ээж тусалсан тэр лам мэгзэн ар уулынх нь үлийг гаргаж өгсөн тэр номын мэрэгдүүд одоо тэр хойдын зүйлгийн тийм чанд хийж өгөөгүй юм уу? Энэ маш олон ийм өргөн цар хүрээг дагуулсан юм хутлаа зүйл болчихж байгаа байхгүй юу? Аль альныгаа ингээд дараа дараад явчихсан. Зүгээр л тэн нэг замын автар замын ослоор өд болсон тий нэгэн хүүгийн тухай гардаг нэг ээж нь ойлдаг тий мэдээж тэр ээж өнөөдөр хайртай нэг нь алдсан харуулсалтай байгаа хүн тийм шүү дээ. Хоёр хүн өгний нэг юм жасар олон юм товтлого явуулаад тэгээ тэн дээрээс нэг хоёр зүйл нь илүү нэг зүйл нь амар
голын болоод хилчдэг штеп. Би бол хүний нэг жил дээр дүгнээд нэг ярих хэрэгтэй гэж бодод юм. Өөрийнх нь байгаа байдал амьдралын хувь зайны мөн чанар дээр бас ярих хэрэгтэй гэж бодод юм. Би ер нь нэг ер нь агныг нэг 10-аас тий 5-аас 10 удаа шалгаад хилчих хэрэгтэй гэж боддог байхгүй. За хоёроо энэ тэр бодлоо наа чи өнөстө бодлоо. Наа чи би бол тэрэнд итгэхгүй. Тэр одоо зүгээр нэг тэгэл тухайн үед сошиалор л одоо мөр амар ингээл нэг сенсац болоод ингээл явсан. Тэр залуу чин одоо зүүн бүлэгт ороод яваадсан шүү дээ. Тий. Гэхдээ ер нь би зүүн бүлгийг анханасаа л одоо өөрөө нэг төрмөл нэг ийм 2-3 шавтай хүн. Тэгэл тэр эдгэн шавтай хүн, тэр шавтай усууд чин ер нь хилдэг л биш шүү дээ. Анханасаа л зүүн бүлэг бодлаа. Би бодлаа гэдэгт нь одоо ч хүртэл итгэдэг. Өнөөдөр яг тэр би бүр ахаад ингээд одоо энэ ярианы энэ чах ингээд дуусчих юм тий. Аа. Үнхээрийн тэр одоо үнхээрийн тэр лут мундаг усууд одоо байгаа бол хамаагүй би хэлээд байгаа шүү дээ. Аа. Одоо ингээд уус орноос нь тэр шүүх одоо шүүдэг барьдаг тэр хин нэгний шатаалын тий зүжигчин биш тий кино од биш тий тэр ер нь дутлаа шүү дээ. Би дутлаа гэдэгт бол 100% бүр ингээд итгээд байгаа. Яг тэгэхээр би өөрөө үзчихэд байж тээ өөрөө туулчихад байж тээ өөрөө буулгаад байж тээ өөрөө үзээд байж тээ өөрөө тайлаад байна өөрөө зүүн бэлэгдээд байна тийм үү тэгэхээр энэ ороод байгаа усуудын одоо нэг хэсэг нэг хэлбэрүүд араа өөр өөр байдлаар ингээд цаашаа хөргөлдөөд байгаа болохоор би тэр задууг судлаа гэж бодоод байгаа тэр зүүн бэлгийн талаа нэг судлаа гэж үздэг байхгүй юу энэ нотлаа за хутлаа гэж за тэгвэл хоёлоо саяны таны хариултнаас үүдэл бас нэг зүйлийн талаар ярилцъя гэж бодож чинь энэ бөөгийн зан үйлд энэ чанар гэж чухам яг юу гэдэг юм чанар гэж хийгээд одоо энэ зөвхөн шүтэнэ залдаг те тэгээ энэ одоо чанар хийж хахад янз бүрийн өөр одоо юу ч байдгийг өөр сахиусч байдг юм уу тэр сахиусаа авах гэж байгаа хүний бие рүү нэвтэрч орох юм тохиолдол байдгүй өөр одоо төрлийн яг тэр одоо удмынхан сахиус биш өөр зүйл нэвтэрч ороод биеийн эзэмдээд худлаа авахулах юм тохиолдол байдгүй. Худлаа авах тохиолдол байна шүү дээ. Энэ чинь өөрөө ер нь бол анхан одоо бөө болж байгаа нь тань мэдхүн хөгжөөгөөч гэдэг юм өөрийн одоо бодлоо юу өдөртөж чадахгүй байгаа өөрөө өөртөө ихтгэл үнэмшлийг төрүүлж чадахгүй байгаа тэр шинэхэн оногдож байгаа авж байгаа тэр улаачт бол энэ бол бүх зүйл худлаа санагддаг. Аа. Бүх зүйл худлаа санагддаг. Аа хүн ганцхан зүйлийг барьж авах хэрэгтэй байхгүй юу? Тэ? Хүн нэг ёсны төлөө зэмжих хэрэгтэй. Өөр өөргөө олохын төлөө. Тэгээ өөрт нь юу оршин тогтноод байгаа. Өөрийнх нь оюун санаанд оюун санааг юу хуваалцаад байгаа. Тэгээ ямар өртөнд цуваалцаад байгаа. Энэ тал дээр бас өөрөө өөртөө тэмцэх хэрэгтэй байхгүй. А зүгээр тэр бөөгийн чанар чанаруу гэдэг бол тос тустай юм л дээ. Нөгөө бөө бөөгийн бөөлгөө ондоо бүжин туулаан дэгдлгөө ондоо гэж. Тэгэхээр одоо дарахад хотход дарахад байна хотход байна баяд ураанха бүрээд халах гэж энэ чинь маш олон юмцтан үлгий гэж ойл ярьжсэн тийм. Тэгэхээр эдгээр одоогөр бол яг ар Монгол гэдэг байгаа улсад яг оршин тогтноод байгаа хүчээ аваад байгаа гурван зүгт ингээ гурван төвд ингээд яг нөгөө зөв нь хүн ардын төлөө буруу нь өөрийн хүсэл сонирхны төлөө шунлын төлөө ингээд бөөгийн орчид маш их болчихсон шүү дээ. Маш их болчихсон. А тэгэхээр би бол яг одоо энэ гурван зүгээр тэмцээд гурван зүгийг ингээ барьчихад байгаа улс бол үндэстэн бол халах бүрээд дарахад гур баггүй. А нөгөө хотгоод баяд уранха талаасаа болохоор яг ингээд одоо байгальтаа мэдээж тий үндэстэн болгонд бөө дэлхийд дахинд уус болгонд бөө гэж хад манай Монголын энэ олон үндэстэн дотор бөө ажиллах хэрэгтэй байхгүй бүгдэнд нь байгаа юм тэрүүд би итгэдэг бас а тэгтэл энэ нөгөө бөө бөөгийн нөгөө сахуус нааж байгаа цааш тааштын одоо үргэлжлэх том түүхийн эхлүүлж ингэж шав дөрүүлж өөрөө одоо тий багшийн амар том үүр хариуцлагыг хүлээгээд явж байгаа энэ улсууд донд эдтрийн зан үйл нь өөр байдаг хөөхгүй. Аа. Би бол дахтаар ч юм уу авахад одоо за тэр нэг ингээл урцоос очиход одоо цааш цаашны үйл хэргийг ингээл уулаадаар намжаал ингээл буулгаад. Гэхдээ цаг хугацаа мөчөхн айгу богнохон байдаг. Им шиг санагддгийг надаа. Одоо сахуусаа зааж яваа. Аа тий, нөгөө багш нь нааж байгаа ч гэдг юм уу авж байгаа тал дээр цаг хугацаа нь айгу богнох юм шиг санагддаг. Аа. А бүрээд төр болохоор ингээл амар 3 жил ингээл өсөлгөө гээд нэг 3 жилийн өвчгөөд явуулчихдээ. Аа. Тэгээ нөгөө хүн одоо аваагүй мөртлөө авцсан юм шиг ингээл яваад байдаг. 3 жил. 3 жил тий. Аа. Тэгээ нөгөө
Уг нь бол бурайтын чинь ингрийн 3 өнгнөөс агуулад эрт цагийнхын том бөөнэрийн одоо их том түүхээс агуулад айгүй том өөрчлөлт байгаа штэ. Одоо нөгөө ургаан модтой авахтаа үндс доормын харгадж газар дэлхийг энэ баясан зингүүлж тийм ээ. Ургаан модыг одоо үндстэй бол гарна ингэж одоо ул булаар нь ингэж сугалж автарч тэрийгээ буцаага тэр газарт нь тарж ургуулах мэтэр дом одоо аргачлалыг хийгээд тэгээд чимээд одоо ертөнд дэлхийн ертөнцийн бүхэл ан амьтнаар ингэж чимээл одоо нөгөө 5 хөнг 7 хөнгийн гол ингэж гаргаж ил ингэж л одоо авуулдаг юм шиг санагдсан. А би өөрөө бүрэдэр бүлэгөө тахтар бүлэгөө болохоор зүгээр л нэг юм жишээгээ бол мэдээд байгаа. Өнөөдөр дахад хүн ч өөрөө тэрийгээ зарим нь мэдхгүй байх чинь би яаж мэдхтээ. Хоёулаа тэгээд нөгөө халах бөөгийнхөө чанарын талаар. Тий, одоо ярих гэж байна. За. Чи бас одоо сонсооч. Тэгвэл ингэж халах манай халах бөө болохоор ингэж явах. За мэдээж тодруулга явагдаж байгаа. Тэгээд тодруулга явагдана. За чи бөө болох юм байна. Тэ онгоц хүстэн байна. Тэ авч чадах, авч чадахгүй хоёр дээр бүтэн жилийн хугацаа өгч чаж байгаа. А тэр хүн жилийн дотор алдаа эндэгдэл гаргавал тэ авахгүй байх талаасаа хөндөгдөж эхэлнэ. Тэ одоо авахгүй гэж болох уу? Болно. Болох уу? Болно. А яг л авахгүй байх гэдэг дээр би хоёр сэдв яриад байгаа шүү дээ. Энэ нь юу вэ? Тухайн улаачиг нэг харж байгаа. Тэмэ? А тухайн улаачиг харж байгаа. Хоёр дэх юм бол тухайн улаач маань тухайн сахуусыг залаад явах чад сэтгэлийн чадвартай өвнө чадваргүй өвнө. Том итгэлийн гүнд унж чадах уу чадахгүй юу гэдэг л нь шүү дээ. Тэр нь итгэж чадах уу чадахгүй юу те. Энэ чинь амар том явц орчмын юм явагдаж шүү дээ. А тэгэнгүүт нөгөө манахаар бол одоо юу гэдгийг тодруулга явагдаад нөгөө хүндээ цаг хугацаа олгоод дараа нь өмсгөл зүйлд хэлээ дараа нь одоо хуйг дуулах айлдаад тийм ээ. А одоо тэгээд дараа нөгөө зүгээр л аль талаас буухыг хэлэхгүй зүгээр л одоо уул усны талаар буун энэтрэ гэх. За эцэг тал бол эцэг тал их тал л их тал тийм ээ. Тэгэл одоо нөгөө хээрэ гарна гатраа олно тийм ээ. Хээр хөдөө айл амтнаас хол одоо нохоо шуунаас хол ийм нэг тал гатрыг сонгож штэ тийм ээ. Тухайн газраа сонгоно тухайн газраа сонгоод тухайн газраа аргадна тийм ээ. Тэгээ уулын булын чулуугаан төвж ирнэ овоохоо одоо шаваа тавихдаа бас л газар дэлхийгээ одоо байгаль ханга орон дэлхийгээ л овоо уулгаад өчнөө зүйлээ аргадж байгаа штэ. Тэнгэр үдэ нээж байгаа. А энэсний дараа яг одоор манайхан бол одоо тэгээ зартаг чанараа татна тийм эхлүүлэн тэгээ зартагаа татна 108,000 гац байх хэвээр 1080 хатаг байх хэвээр тий. Аа тэгээ тухайн улсууд ингээд авах улсууд одоо айл болгон гэрэлтэй ч үдгийм айл болгон машинтай ч байх хэвээр юм уу тий. Аа тэгэхээр за энийг би ерэн зүгээр ингээд яриад өгч хэдэв одоо баг буруу буруугаараа авагдаад зүүн зүүрээ авагдаад явчих л байгаа юм чинь. Одоо би энийг нэг хайхтар өөрийн ёс гормыг нэг нууцлаад чи явах тий. За ингээд овоо босгоод юм. За. Овоогоо босгохдоо бид нар баян хангагаас чулуугаан гуй. За нөгөө будаага нөгөө сүү цайгаа архиа авч яваад ингээд баян хангагаа гаргадан за чулуунаас аав овоо босголоо ноён модоо барьлаа. За овоо удаа амлууллаа. Дараа нь тэр зартгаа татлаа, зартг чанараа одоо жартагаа татна гэдэг ярьдаг юм. Тэгээд жартагаа татлаа, дараа нь тэр хүмүүсийг дотор гэр орныг бариуллаа. Тэ? Дараа нь тэр хүмүүсийн одоо ариусхих, ариусхгүй байх жартааны дүрм, журм, чанарын дүрм, ёс заяг гэдэг олон зүйлийг таниулдаг. Ийм ингээд өнөөх нь ингээд 7-аас 10 хоног шахуу ингэж явж ийж нөгөө улсууд нь аавч чадах чадахгүй. Тэгээ тэнд дотор хэл ам хэрүүл тэмцэл үүсгэх тэ альваа зүйл дээр өөрийн одоо гац усгүй одоо маргаан тэмцлийг одоо бүрдүүлэх тэ хоорондоо таарч тохирохгүй байх тухайн чанар халж явсан багшийн дүрм журмыг сахихгүй байх тэ тухайн одоо өөрсдийнх нь удам мургийн уулаач нарт одоо туслах гэж дэмнэх гэж очисон одоо уул усны эзэнг залсан маш олон удам удмын уулаач нар нэгэн багшийн шавнарч гэдэг юм уу нэг үндэсний бөөнөрч гэдэг юм уу тэ нэг галын одоо ам дангарахтай амд нөхдөлч гэдэг юм уу тэ нэг ясны энэ улсуудыг хүндэтгэхгүй дээдлэхгүй байх ийм зарчмуудд бол тэр улсууд явна. Хаанаас ирсэн тэр зүгтээ буцна гэсэн үг. Аа уцахтаа одоо нөгөө бэлдсэн юм энэ өөрсдийнх нь авторсан зүйл бүгд бүхний нөгөөд явуулдаг юм. Халах богино чанар гэж үл ийм л байдаг. А буюу зүгээр энэ гадуур аваад байгаа нэ айлын гашаанд наачдаг айл эсвэл одоо энэ тэнд наачдаг эсвэл тэгэл одоо босон болоогүй наагаад дараа нэг бахан мөнгө төгрөг нь ихэд ч гэдэг юм. А мэдээж хүний төлөө хүн ажилласан бол үлс авах л ёстой л тоо. А гэхдээ трийг бас нэг хэмжээ тонцонд нь тааруулах ёстой шүү дээ. Тэ мэ шүү дээ. Би чиний төлөө 100,000 зарцуулчаад тий. Та
та нар альва байгуулахад үнгүй ажилтгуутай адилхан. Аа. Би ч гэсэн үнгүй ажиллахгүй шүү дээ. Үний төлөө. А яг уу гэхдээ өнөөдөр үн тариф гэхээсээ илүү үнний мөн чанар гэдгийн зүйлийг а бас Монгол богийн ёс чаяг те тухайн хүний өөрийнх нь оюу ухааны бас нэг тийм хүний хүндлэх тийм сэтгэл байх ёстой шүү дээ. А энэ дээрээ бол их зүйлийг ярилцсан шүү дээ бас. Наа цаана барих ёстой, давах ёстой, те давагдах ёстой. А ер нь бол яг халах богийн зан үйл гэдэг бол нэлээ хатуу. Тэг яг уу одоо бол ингээд хүн болгон л одоо дуртан сахиус наадаг болчихсон нөгөө нэг улсаас нь ч гэдэг юм уу нөгөө нэг багш иргэнээс нь олгочихсон тусдан дастаад өгчихсэн боогийн зан үйл гэдэг бол одоо аль хэдийн мөнгөний урсгал руу орчихсон. Өөрийн ашиг сонирхлын төлөө орчихсон. Өөрийн хүсэл шунлын төлөө орчихсон. А би бол тухайн үед бол одоо би алдаагүй ч гэдэг юм уу оноогүй ч гэдэг юм уу явж байгаа юм биш шүү дээ. Алдаж онсон зүйлээс ахиж алдахгүй байхын төлөө ч гэдэг юм уу те. Аль эсвэл надад алдсан алдаач би онсон оноач би. А гэхдээ аль болох одоо юу гэдгийг пичлээд ингээд ялгаа тавих юм бол онсон оноод хэд дахин илүү л байгаа ах л та. Хүн мэдээж дандаа алдаад яваад байвал би энэ том ертөнцийг байгуулж чадахгүй ч дээ. Ер нь үнэн тэр те. Ер нь чанар чанар гэдэг зүйл ийм л байдаг юм аа. Тэгээ одоо буруу сахиус авчихсан ч гэдэг юм уу ийм байдаг шүү дээ. Одоо буруу авчлаа. Тэгээ буруу авцсан гэхээр тэр хүн дээр ямар нэгэн сахиус буугаад байдаг. Бууж ирээд ингээд бас ёсоо хийгээд ингээд байгаад байдаг. Тэр дотор яг юу бууж ирээд байна гэсэн үү? Өөрийнхөө оюун ухааныг л удирдах тань гэсэн үг шүү дээ. Өөрөө юу? Өөрөө л байгаад байна гэсэн үг шүү дээ. Юу нэг зүв авч байгаа та ч гэсэн анхан шатандаа тийм байж шүү дээ. Тийм. Чи бодлоо ийм том бин дээр ийм дайны язгуур агуугаад орчхоор ийм язгуур энэ том бийг эзгэнэх гэж уднаад чи машин барьж үзээгүй юм чамд миний машин аваад өгчүүл чи тэр машиныг барьж сурах гэж чамд цах хугацаа орно доо тийм ээ. Яг энтэй адилхан тухайн сахуусыг залаад явж хахад анх авч яхад бол тэр сахуусыг бид жолоодох хэрэгтэй болдог байхгүй. Заавал. Тэр сахуус энэ тэр дээд өндөр дээд язгуураас тэнгэрээс ирчгээд өөрөө өчүүхэн дүдийн язгуур энэ газар заларчгаад би ирэн штэ би зүгээр харагдах байдлаас гэдэг юм уу хэмжих байдлаас яриад байгаа штэ тэрнээс би хүч чадал гэдэг юм уу юу гэдэг нь те би ч хэдийн байдал дээр яриаг а ийм том би тухайн ийм том би дээр ийм язгуур орчход энэ язгуур энэ хүн дээр ээлжит цаашдын явах одоо зан үйлийн талаарч гэдэг юм уу оюу ухааны том мэдлэгийг их том уусмал маягаар шингээж оруулахын тулд цаг хугацаа заавал хэрэг болдог. Заавал болно. А энэ дээр л нөгөө сайн багшийн дүр бүтээлтэй зориг тэм дүр бүтээл а сайн шавын үнхэрийн болыг би авъя чадъя өөрт нь яг үнэн байгаа тийм ээ. Яг ингэсэн тохиолдолд тухайн улаачийн хичээ зүтгэл маш их хэрэгтэй байхгүй. А тэгхгүйгээр л одоо юу гэдгийг багш нь үл хөндөлтснээс болоод шавн тэ үл огоосноос болоод оошоосноос болоод ингээд энд нэг алдаа заачихад байгаа байхгүй. Бас нэг юм байга. А тэрнээс үүш юу гэдгийг бас яг дан ганц өнөөдөр ингээд нэг өөрийн хүслийн шунлаар бүү болгож байгаа нэн тэнд илэрцтэй хүмүүс ч н авж байгаа хүмүүс ч өөр ухамт хүмүүс биш штэ энэ. Эрүүл сар бол биетэ эрдэм намаар адилхан явчихсан энэ амьдралыг те өөрийнхөө хоёр нүд оюу ухаанаар танад үзчихсэн хүмүүс амьдрал дээр одоо нэг хүнээр одоо тэгээд л те бас явах нэг цөөхөн. Гэхдээ тийм алдаа бол зөндөө байгаа. Айцаас болоод хүндлэл төрчихсэн те. Айцаас болоод амар том сүсэг бишрэл бий болчихсон. Айцаас болоод агуу их тэр нөгөө эргэж ухарч болохгүй тэр амар том амьдралынх нь алдаа болчихсон. Ийм зүйлүүд байгаа шүү дээ. Ер нь бол бас. Давхар энэгээр явагдчих байгаа. Гэхдээ өнөөдөр яг ингээд нэг хүн юу гэдгийг хүн болгон адилгүй хүлэг болгон жороогүй гэдэгтэй адилхан. Хүн болгон яг би одоо өөрөө ийм багш байлаа гэхэд яг над чиг тархаа төрөөсэй гэж хэлчих юм. Энэ дээр бас айгүй их алдтдаг юм байлээ л дээ. Би бас яг тэгж алдчих яаш. Яг над чиг дарахаа төрөөсөөч гэдэг юм уу. Яг энэ байдал дээр айгүй их алдчих. Одоо эргэн тойронд байгаа ганц нэг хүнээ гомдох, тэ? Надад бүр маш ихээр гомдох юм тохиолдлууд бол илэрчлээ шээ л дээ. А тэгтээ бол яг одоо бол нэг тийм тэр асууд өөрөө, тэ? Өөр өөрийнхөө мант тусыг байгуулаад тэгтээ л яг гар гэр амьдрал ахгүй ч гэдэг юм уу, тэ? Авч явах ёстой өөрийн бас нэг сүлдэн дохоо одоо ямар үзэл бодол ч гэдэг юм ячигийн дагуу үйл хэргийг явуулж байгаа болохоор би нэг ягтэр надад нэг амар бол гомддог байхаа л гэж боддоо шин.
Тэгэхээр энэ нэг асуулт тодорхой болж байна гэж ойлгож болох. Одоо та бид тэр өмнөх лайв дээр ярилцсан шүү дээ. Энэ бидний амьдарч байгаа энэ орчинд чинь одоо тэр нэг одоо энгийн хүмүүсийн яриагаар бол одоо сүнс сүдэр янз бүрийн лус савдаг ч гэдэм юм уу маш олон зүйл байдаг гэж би ойлгосон. Тань яриа. А тиймэрхүү юм бол хүний биеийг эзэмдэж чадахгүй гэсэн үг энэ чанар хийх явц дээр. Би сүнс сүдэр гэдэг бол бурхан заяагаас өөр шүү дээ. Сүнс гэдэг чинь бүхэл бүтэн бид нэг язгуур ирээд нэгэн бие махбодыг олсны дараа сүнс бий болоод байна шүү дээ. Сүнс бий болоод байна. А нөгөө одоо би ерөөс ингэж авч ярьчих. Хараа ийм язгуур их дэлхийд ирээд тийм үү? Нэгэн хүмүүний оршлоор хүн бол ховь тавлан эрхийн дагуу хүлээж авлаа. Тийм үү? А нөгөө оюу ухааны язгуур маань эхийн хөвлөд ураг бүрэлдэх тэр явцад оюу ухааны язгуур нөгөө махан бие рүү дамжсаар тийм ээ эсийн усмлаас ураг бий болоод ургийн усмлаас одоо нэгэн хүний бие зөвч төрөөд нь штэ урган төлчөөд байна. А тэр урган төлчж байгаа бие оюу ухаан дээр л одоо би одоо тэр бие махбод дээр л оюу ухаан болж орж ийн гэсэн үг байхгүй. А тэр маань буцаад эргээд нөгөө оюу ухаан маань эргээд нөгөө хүүхэд байхасаа ингээл томрол нөгөө бие дагаад нөгөө ураг бие махбодтой дагаад нөгөө оюу ухаан чинь гэсэн ингээл тэлэл хамгийн сүүлд нэг ийм амьтан болж гарч ирэл ингээд эхи хөвлөгөөс ураг цагаан суу их дэлхий аав ээжийн эцэл тэг агуу том амьдралын ингээл алтан нар энэ хорвоо ертөнцийн үнний хутлаагийн тэгэл бүхэл зүйл дээр нүүр тулаад гараад ирж байгаа шүү дээ. Тэгэл гараад ирснийхэн дараа одоо чамайг тэрэг ин. Чи тэгж амьдрах ёстой. Энэ бол миний үр, миний нугун үр, энэ миний охин үр гээл те. Гэж яах явцад тэр хүн одоо эн чин бигээ тархаад нэгэн бүр ийм оршлын нэгэн нөгөө ийм гэрэл маань одоо ийм том гэрэл болчиход шүү дээ. Нэг өсөн доо. Тэ мэ? Би бол хар ухаанаар тэгж ойлгоод байгаа шүү дээ. Би бол бөө судлаач биш. Алива үнний нөгөө амар том том ярддаг актами ахуй том доохтууд ч нь бол биш шүү. Тэгвэл ер нь бол яг үнэн энэ ихгүй. Миний өөрийн нүдэнд тарагдж байгаа зүрх сэтгэл танигдж байгаа миний бодлын уусамлаар ч гэдэг юм уу зүм бэлгийн маань их том тайлд ингэж буудаг. Энэ бол. А гэтэл эргээд нөгөө хүмүүс маань өөд болохдоо нөгөө ийм цэг маань ийм болчиход буцчихжээ шүү дээ. А буцаад нөгөө тэнгэртээ очоод орчлоо олох дээрээ тий? Буцаад нөгөө эргээд нөгөө оюу ухааныхаа хэмжигт хөрөө шилжээд ингээд их том язгуур руу ороод ингээд тий гэрлэн бүрхөөрөөс үүсдэг ийм агуу их том одоо бурхан дүр төрхийг олдог болов уу гэж би боддгийн шүү дээ. Ер нь бол. Ийм л учиртай. Тэгэхээр бурхан ба сүнс хоёр ч өөр юм байхгүй. Тэр сүнс гадраад явж чадаагүй бол тэнд очиж цэгийн хэлбэр лүгөө шилжиж чадахгүй гэсэн. Би одоо шууд бүдүүн тоймоор хар ухаанаар яриад штэ. Яг магадгүй тэр нөгөө мундаг уусууд бол амар том локи асуудлаас нь ярих байх. А би бол жирийн нэг улаач хүн энэ тал дээр бол яг өөрийнхөө ойлголтоор ярина. Тийм штэ. А тэгэхээр энэ бурхан бол ийм цэгэн том оюу ухааны гэрлийн язгуур болчиход а нөгөө сүнс гэдэг маань төрлөө одоогүй учраас тэлмэн газарт үлдсэн сүнс зүтгөр одоо галбин тийрэн тий цуугуул муугуул гээл одоо маш олон нэршлиг олгосон байдаг шүү дээ. Тэгээ энэ нэршлийн дагуу тэр зүйлүүд маань нөгөө яг нөгөө хүнээс гарсан нөгөө витерэ байждаг. Хүн дүрсө олчихсан сүнс. Аа гэхдээ юу гэдгийг ногоон цагаан чи шар ногоон нүдтэй бор нүдтэй ч гэдэг юм уу тий чиний шүд овсгоо юм байна ч гэдэг юм уу. Тий ийм зүйл бол байхгүй. Хүний үс хүмс хоёр нөгөө өксний дараач мөнхөд ургаж идэг зүйл болохоор магадгүй тэдний зүйл эсэнд дагаад ингээд ургадаг байх гэж би ойлгоод. Тэгэл нөгөө аамир сексиж одоо ар зайсан аамир хүмус хуруутай тэгэл ингээд ийм л юм болтгоо бол гэж би ойлгоод. Тэр бол миний асуултыг да няцааж штэ. Няцааж нүгөөс гэж юу гэсэн байхгүй. А зүгээр уул усны ойлголтууд явдаг байхгүй. Тий уул усны эзэн гэж яриад штэ. Уул усны эзэн гэл ягаар бас л яг нөгөө бурхан дүрөө олчихсон. Бидний л дээд үгийн тэг. Оюу ухааны их том. Оюу ухааны их том үндс суурь юм шүү дээ. Эхлэл. Тэ мэ? Эхлэл. Энэ маань бол одоо юу гэдгийг бидний өвдөнтэй харьцахтаа ч гэдэг юм уу, бусдад өөрийгөө таниулахтаа ч гэдэг юм уу. Ер нь тийм хэлбэрээр л ойлголтыг өгдөг байх л гэж би ойлгоод. Энэ одоо лус гэж ярьдаг шүү дээ манай монголчууд. Лус аргад нь за тэр гэж ярьдаг шүү дээ. Энэ талар бас ойлгож байгаа ярилцээ л да. Лус гэж юу нэг юу юм бэ? Одоо буддын шашны
Шашинд ч гэсэн эрдэжтэй лус аргадах. Лус илгэнсэн байна ч гэдэг юм уу. Ийм байд байгаад идэг байхгүй. Тэгээ энэ талаар бас ярилцээ л та хэл. Би уулын эзэн лусын эзэн хэрийг өөр зүйл гэж боддог. Аа. Лусын эзэн бол. Аа. Би лусын эзэн одоо би бодож байгаа шүү дээ. Эмхтэй эхтэй хүндэл ганцхан хувь заяаны мөн чанарыг тэг хойдын дүртэй холбож ярддаг байха гэж би ойлгодог. Ярддаггүй байха? Тий, ойлгодог тэгж. За. Ганцхан эрэгтэй хүнийг л одоо бурхан болгоод байдггүй байха гэж л үгэлтэй. Аа. Эмэгтэй хүн ч гэсэн бурхан болж штэ. Адилхан бурхан дүрөө олно, тий? Аа. Бурхан дүрөө олно, бууж ирэх шалтгаантай бол, тий? Хойдын нөгөө үргэлжлэх их том үр хөвгөттэй ч гэдэг юм хамаатан ургад олондоо эргэж хүм бол төрдөг л байх л да. Аа. Аа. Би бол усын эзэн бол эмэгтэй хүн гэж ойлгодог. Эмэгтэй. Би бол усын эзэн галын бурхан эмэгтэй хүн байж болж байгаа юм чинь усын эзэн ч гэсэн эмэгтэй хүн байж болно гэж ойлгодог. Эмэгтэй хүний одоо нөгөө галын бурхан эмэгтэй хүн байна байдаг. Галын бурханыг зарим хүмүүс бол эмэгтэй хүмүүс гэж ярьдаг, охин л гэж ярьдаг. Аа. Зарим хүмүүс бол өгөн хүн гэж ярьдаг, галын сахиус гэж тий. Тэгээ галын сахиусанд одоо юу гэдгэн дөрлөг бурхан ч гэсэн өөрө галын сахиусанд багтаал явж байгаа шүү дээ. Тэр ч эрэгтэй хүн шүү дээ. Аа. Нөгөө харалцаа юм аа. Гэхдээ ингээл унчихсан хүмүүс бол нөгөө за энийг дараа нь ярина. Тэгээд эмэгтэй хүн бол одоо юу гэдгийг нөгөө утган мод энэ төр гэж ярьдээ шүү дээ. Тийм модонд одоо ингээл эзэн суух уснадаа ч гэдэг юм уу тийм. Олон зүйлд одоо болог шанд байна, тийм голгорх байна. Тэгээд олон зүйлийн эзнээр суух юм боломжтой гэж үздэг. Аа. Эрэгтэй хүн бол нөгөө магадгүй уул ус байгаль дэлхийгээд олон байгалангаагаад олон зүйл дээр эзнийг орчлыг тээж үүдэх нь үгсний дараах одоо нөгөө юу гэдгийг эцэг үг гэдэг юм нарийн сүнстэй ихтлэхэдээ ингэж их сэнгэртэй одоо мурдажтэй оршин тогтнож ар арын одоо ар арын одоо айхтар том тий зан үлийн минь эхлэл болж тий бурхан дүрийг одоо буцаагаад бид нартэ таниулж одоо заацрахж яваачаач гэдэг юм уу одоо маний одоо хүний хойдыг гаргах одоо их сандар зүтгэлт гэж үйлсэн байдаг штэ а гэтэл би бол тэгж утдаг штэ эмхтэн хүн бол яг ийм жанраар явдаг баха лус гэдэг юм бол эмхтэн хүн байдаг а тэгтээ лусанд одоо юу гэдгийг могооч гэдэг юм уу мэлхийч гэдэг юм уу загасч гэдэг юм уу тий юу ч байж болно а гэхдээ тий юу ч байж болно а гэхдээ нөгөө нэг лусын амьтсан тэр булгийн эзэн ч гэдэг юм уу шугууч байж болно өрүүлтэй амьтан ч гэж болно а тэгэхэр хүмүүс нэг юм буруу ойлголттай байдаг байхгүй уулын үнэг гүйж явах чинь энэ уулын эзэн гэж яриад байдаг байхгүй аа энэ уулын эзэн нэг уул руу бүг гүгээ гарчвал согоо гүгээд гарчвал юу гэдэг энэ бас л уул ийцэн гэдэг. Тэгэхээр би боддөө шүү дээ. Бидний өнөөдөр залаад байгаа энэ том ёс суртахууны эхлэл тий агуу их том үндэслэл болсон энэ сахуу шүтэн гэдэг зүйл маа бидний бийг бол эзгэнчүүл хүн эзгэнчүүл улаач гэнэ. Тийм ээ? А амьтан эзгэнчүүл унлагаа гэж ярддаг. Унлаг болгож явж байгаа шүү дээ. Тэгэхээр одоо баагач байсан чонч байсан үнэгч байсан тэр нөгөө уулын эзэн чинь хүн шүү дээ. Тэгээ хөдөрхөн оюу хоаны их том хүч чинь тухайн амтны оюу хоаныг эзэгнэд яваад байна гэсэн үг байхгүй. А энийг л одоо тухайн одоо уулын энийг харахаараа л манайхан чинь үнэг харахаараа л уулын эзэн гэдэг энэ тэр уулын эзэн чинь тэр үнгийг унаад яваад байгаа юм байна. Унлагын л алдагч юм уу буудчихаар тухайн хүн дээр хордол үсээд байна шүү дээ. Энийг л уул усны хордол гэж яриад байгаа. А эсвэл манайхан манайхан өнөөдөр яг юун дээр арга зүй хийж чадахгүй юм бэ хэр гал дахна гэл одоо хэдэн арваараа ингээд өдөө гадаа гал дахаа нөгөө галтаа уг нь галт ус үргэдэггүй гэж ярьдаг. Эртний ёсондоо ганцхан ламын ч гэдэг юм уу бөөгийн ёсондоо биш шүү дээ. Ер нь эртний эмээ өвөнөр л ёсонд галт зүй үргэдэггүй гэдэг усан зүй үргэдэггүй гэдэг тий хатуу гурван зүйл зүй үтээ өргөөч энэ гэж ярьж лээдэг. Тэгээд би л гэж боддог байхгүй юу? Ер нь уул усны эзэн гэдэг бол тус тустай юм том агуу том юм ертөнц юм шүү. Аа. Тэгэхээр энэ одоо уул овоог дахих ёс гэж байгаа шүү дээ, тэ. Одоо тэгээ монголчуудын дахиж байгаа энэ арга барил ер нь зөв. Одоо манай дорнтой юм хаан уул байна.
хүн уулыг дахиад дуусгад төмөр гараал тэр жил 3 4 жилийн өмнө гэдэл байдаг. Тэгээд энэ уул овоог дахдаг энэ ёс жайг нь яг зөв системээр явдаг юм болов уу? Энэ буруу байдаг юм болов уу? Бөөгийн ёс нь оо уул овоог юу яаж дахдаг вэ? Тэгэхээр би өөрөө Дорнтой аймагт өсөж төрнөж одоо амьдардаг явдаг болохоор одоо бүхэл бүтэн Дорнтой аймаг чи өөрөө гандандагчийн хийдтэй, гандандагчлийн хийдтэй энэ ч одоо гандандагчлийн хийд нь амар олон одоо тэрднийш гандан гээл одоо олон гандан байж Дорнтой аймаг чи ер нь бол ингээд баг миний мэдхийн 3 4 байгаа шүү. Байгаа. Тийм. Тэгэхээр гандан болгонд нэг хам сууж идэг, хамбын доотл тэгэл нөгөө ингээд бас нэг юм лавнар нөр өөрсдийн бас нэг тайллыг чийдэг юм уу? Өөр өөрсдийн ном мэгцэндээ ингээд одоо гүн гүнзгийр чинь чийдэг юм уу те? Эрдэн мэдлэг оюун чадлыг харуулсан хүмүүс байтг л багт. Тэгтээ би ойлгодгийн штеп. Энэ дэр нэг юм дэр жоохон энийг одоо эн хэлхэн зүг бахаа л гэж бодож байна шүү дээ. Тэгэхээр хан уулаг гэдгийг дахихаар л одоо бороо орно. Тэр жил одоо хан уул дахчиж бороо орох юм байна энэ гэж. Одоо хан уул дахиад ер нь бороо орох байх шин л гэж ярих юм шүү дээ. Тэгээд өмөр гарлаа л гэдэг нь шороо шуурлаа л гэдэг. Туул усыг харгадахаас оолаад би бол хан уулыг бол тэр хан уулан дээр залсан тэр сувргнаас их хөсөлтэй болов гэж боддоо шүү дээ ер нь бол. Тэр цемтэр барай шороогоор одоо цемтер барайл тоосхоор барайл ингээл явддаг штэ. Тэгэхээр бид нэр шавар тагтгүй штэ. Тийм штэ. А бид нэр тоосго шүтдгүй штэ. Бид нэр байгалийн чулуугаар ууга цасаад л тий. Тэгэл одоо ерөнхийдөө одоо нэг усаар нь цайгаа чанаад л тэгээд л аршаан болгоод уулынхаа усныхаа эзэнд барьж идэг штэ тий. Барих том шалтгаан бол би бол одоо уул усан дээр уулын ороод дээр ер нь ингээд нэг соврог бити босгооч гэдэг юм уу том мэдчих чадахгүй энэ вахан хүнд ачаал бити өрүүлээсээ л ойлгодгоо шүү дээ ер нь стим бүтээсэн гэдэг юм уу ийм зүйлийг бити өгөөч яг байгалахаас ингээд хандаасай л гэж ойлгодгоо юм ингүүл их зүгээр ер нь уул усны дахлаг бол хүн болгонд янз янз л тагсан л байдаг л да. Одоо жишээлбэл хүний засал дээр хүртэл ингээл хар ямаа золиг тарагдаж ийн гээл хоног хонь золиг тарагдаж ийн гээл би энийг интервал эсэргүүцдэг шүү дээ. Аа. Тий. Яг л зүгээр тэрийг орлуулж домнож одоо тэр тухайн одоо нөгөө мууд талдаа тэр нэхэл өнөөдөр муу талдаа тийм нэхэл байгаад байгаа бол тэр нэхлийг домноод өгч болно. Тэр нэхэл маань өөрөө биетиг олоогүй нэгэн зүйл болохоор тий одоо юу гэдэг хар ямааг бол одоо модоор урлаад ингээл өгч жишээ нь. А үнэхээр яг байгаль ихтэйгээ харьцах гэж байгаа бол амьд зүйлийг барьж болно. Тэ мэдтэй. Амьд зүйлийг. А тэгвэл амьд зүйлийг хоёр аргачлал барьж болно шүү дээ. Нэгийг сэтэр маягаар өгч чаж байгаа. Тэ өнөөдрийг яг золиг маягаар өгч чаж байгаа бол тэрийг шүүс хэлбэрээр нь өгөлтөө. Тийм үү? Амьд биш. Амьд биш. Аа. А гэтэл энэ дээр ингээл одоо айлын гудамд хүртэл хашаан дотор ингээл сэтэртэй хонь хүүгээл араад ирдэг. Оо готынх нь нөгөө мэдхгүй усуд нь аваал. Оо хонь ороод ирлээ гээл. Ёс мэдхгүй нь ёр алдахгүй гээл аваал идчихдэг. Тэгэл өнөөх дотроо айгүй их тийм муу сайн ингээд л үргэлжлээл яваад идэг. Аа, айлын гашаанд ямаа ороод ирдэг тий. Тэг би ийн маягаар ингээд нэг засал зүйл хийгээд байгаа бас энэ зан үйлийн усудад буруутгах чил. Би бол буруу л гэж үзээд байгаа. Буруу угаасаа буруу юм чи яах вэ тийм ээ. Тэгэхээр уул устайгаа харьцна гэдэг бол хамгийн түрүүнд их том ноён дүр байх хэрэгтэй. Тэгээ би энэний төгсгөлд уул усны ярианы төгсгөл дээр хэлэхэд уул усны эзэн сохор гэдэг уул усны эзэн гэдэг бол үргэлж хүний нэр алдар, овог нэр жилээ хэлэхгүй бол бусдын дүр бүтээл одоо нөө гой сунгуйлт амьдрлын анц жаргал альва өвчин зовлон муу муха бүхний чинь сонсож одоо хэтлэж хэсэгчил засаж яндаж одоо ингэж өгөхгүй шүү. Өгдгүүм аа. Энийг бол үнэн тийм болохоор хүн ер нь бол заавал өргөхтэй. Манайхан тэгдэг штеп. Ингээл амар их ааруултаа, будаатаа ингээл архтай нөгөө сүйтэйгээ, цайтайгаа очичоод өргөө хөдлөө. Тэгэл өдөө тэгэл зарим усууд нь Омоны бадны хүм гээд эргэж явах юм. Омоны бадны хүм гээд Монголын уул усны эзэн Монгол хүн сууж байгаа штеп. Төвд үсэг мэдхгүй штеп. Аха. Тэг би одоо гайхаад байдаг хөө. Төвдөө сизэн ямар өвгөн нэрэд ингээл уулсны эзэн болчих. Ээ зүг манай Монголын одоо уулсны эзэн болчихваа. Аа. Яагаад гэдэг вэхгүй. Яг магадгүй өнөөдөр төвд оршлоор тэйчсэн
лам нар бол мэдээж нөгөө номын хүчээрч гэдэг юм уу, бусдад руулуусын бусдын зовлон танилцуулж магадгүй юм. Би одоо тэрийг мэдэхгүй юм чи. А гэхдээ ямар ч үсэн төвдийн бурхны одоо хэсгээс ирээд манай Монголын уулусны эзэн болж суугааг ухаал гэж би бол энэ бол 100% итгэдэг юм. Монгол хүн юм чи, Монгол усны Монгол газар нутгийн тий алтан дэлхийд минь одоо тий Монгол одоо хүний л одоо ухсаа гаруулаас их том ядгуур үүс тэр нь одоо бурхан бол залгарч байгаа болов уу гэж би боддог. Тэгэхээр одоо юу гэдгийг муманы бадны хүм гайл ингээд тойроод идэх хүмүүс. Эсгүй бол хүмүүс учиргүй ингээд өргөөд яваад л байдгийг тэгээд ажил үс одоо үр хүүхдийн минь даатгаачаа тий. Бүр хүүхдийн минь даатгаараа, хань ижлийн минь даатгаараа, ажил үсийн бүтээгээрээ аль эсвэл одоо амьдрал ах уу одоо цог цолбоо бүхэл зүйлийг дэлгэрүүлээсэж гэдэг юм. Тэгтээ гол нь нөгөө уулын эзэндээ яриад лээ. Нөгөө уулын эзэн би бол уулын эзэн бодит бурхан гэж ойлгоод байгаа шүү дээ. Бодит бүр амьд шигийн бурхан гэж ойлгоод байгаа. А тэгт нөгөө бурхан манд буцаагаад за энэ надад нэг хани минь ажилд оруулаад өгөөсэ гэж гуйсанта заавч тэр хүүг чинь хэн блэ гэхээр ав нэржилэн байхгүй хайг байхгүй. Одоо чи альва юм илгэмч гэсэн ер нь хайг хаатаас. Тэгэхээр тодтох юм байж очиж байгаа үсттэй. Тэгэхээр хүмүүс чинь тэрийг айхтар бүр шиди амт гэж бодоод байна л та тий. Тэгэл одоо зүгээр ингээд нэг хэлээд орхичход л ер нь нэг биелждэг юм шигээр ойлгоод багш үгүй штэ. Тэ энийг ингээд асалтж байгаа. Тэнгэрт бол магадгүй тэр ич хитэн байгаа баха. Ич хит байгаа болохоор тэнгэрт тэр оюухааны язгаар өнөөдөр тэр бүхэл амьдтыг бүтээн дэлгэрүүлэх тэр оюухааны үндэслэл хийгээд тий амар том оюухааны хүнд ингэж одоо газар дэлхийг бий болгож байгаа баха. Энэ нь бийтэ болоод амьдралын том орчлыг олж байгаа баха. Тийм үү? А гэхдээ газар дэлхий дээрээ бол итгэл сэтгэлийн тийм хүч үйлчлээд байгаа баха. Итгэл буюу сэтгэлийн хүч үйлчлээд байгаа. Хэн надад итгэж чадна, тэнтэй нөхөрлж чадна, хэн надад тэ намайг хайрлж чадна, тэнтэй ханилж болно гэж. Тийм үү? А энийг нөгөө итгэл сэтгэлийн хүчин дотор олон зүйл багтж штэ. Нөгөө хүндлэл. Тэ? Хүндлэл, бишрэл. Тийм үү? Дээдлэх, итгэх гэх тэ. Маш олон дагуур зүйлүүд оршиж байгаа. А тэгэхээр би газар дэлхийд бол ич хэд гэдэг юм бол их ховор. Тэр ховор өнөөдөр яг тэр үндслэр хөөгд гаргаж ирж байгаа нөгөө магадгүй нөгөө хувилгаа нь бах тий эсвэл тэр магадгүй нөгөө ялгуулсан гэгэн нь бах тий би бол ийм усууд нь ихтэй цөөхөн байгаа даа шүү дээ тий хүн болгон магадгүй хүсээд ялгуулсан гэгэн болдг юм уу хүн болгон өнөөдөр хүсээд амьдралын том тий үнний мөн чанарыг олчдаг их том гэгэрийн төвшөнд үүсчихсэн агуу их том шидтэн болчдаг бол хүн болгон сайхан амьдарч болно. Тийм хүн болгон хүсэл тэмүүлэлээр явж болно. Тийм ч тийм. Хоёлаа энэ сэдвээ яг ихсгээ дуусгая. Одоо сахуу шүтэн бууж ирээд за эдэлж ундаалахаас хулаад маш олон нэг дэг ёс байдаг шүү дээ. Тэгээд за золгож байгаа зарим хүмүүс нөгөө арх шившиж өгдөг. Тийм. Энэ талаар хоёлоо яг яри гэж бодож байл л да. Яг үнэндээ бид нар ингээд хардаг ч гэсэн тэрийг ойлгодог байхгүй. Тэр дотор нь яг юу орсч идэг юм. Яг яагаад ийм ёстой гэж аюу жайг байгаад идэгийг мэддэг байхгүй. Тий, энэ хараа. Одоо нэг арх сахуус нэг хүнд нэг арх барий л да. За, эсвэл улаач нэг хүнд арх барий л да. Тэр архын дотор шид байдаг юм. Чи байдаг гэж хэлсэн юм. Би одоо сахиус өгж байгаа болохоор байдаг юм болов гэж боддог. Яг мэдээж тэн дотор нэг юу гэдгийг хүчин зүйл одоо баг зэрэг бол оршин тогтнодог байх. Аа. А гэхдээ нөгөө хүнд нэг цай хийгээд өгдөг шүү дээ. Тий. Тэгээ цагаа уухгүй тавьчихаар цайн дээр нэг өрөн цэр тогтдог тоо тийм ээ. Тий. А үнэхээр байгаа бол яг тиймэрхүү хэмжээний л хүч чадал байгаа шүү. Тий. Хүчин чадлын тийм их том оршилт өчүүхэн төдийд юм баг юм оршид тэнд дотор байгаад байгаа. Яг байвал тийм хэмжээний л зүйл. А хэрвээ байхгүй бол байхгүй шүү дээ. Байхгүй бол байхгүй. За. Тэгэхээр цааш би нэг бүр ингэж нэг гоё тайлбарлая. Тэгэхээр ерөнцөөдөө тэр өрөмцрийн хэмжээний хүчин зүйлээс доош гоно ус цай арх байхгүй юу? Тэр жигтэй. Найруулга л арх шүү дээ. Тэр л энгийн. Тэнгийн. Энгийн тийм ээ. А тэгэхээр би
спорт бол боромж гэдэг юм уу? Одоо 100 араагийн архны үйлдвэрч гэдэг юм уу те? Магдгүй энэ олон зүйл чинь нөгөө Монгол малаасаа төрөөгүй шүү дээ. Монгол малаасаа. Төрөөгүй зүйл баггүй. Тэгэхээр би энэ нэг амар том байгальтай холбогдоод тэрэнд амар том эргэшээлийг олгоод эрх тахыг ингээд мэдүүлээд тэр дотор амар том ич чид явчихна гэж би ойлгохгүй байхгүй. Итгэхгүй байна. Яг хо сахиус нөгөө шившээд ингээд өгдөг штэ. Тийм. Аа нэг хэрэг болгож дуудаж авчраа те. Тийм. Тэгэхэр чин хүмүүс тэрийг тэрэн дотор нэг надад юм хийгээд өгчлөө л одоо жишээ нь ажил төрөл бүтээгч байдг юм уу юу ч байдг. Тэр хүний өөрийнх нь итгэлийн асуудал байна. Ингээд чин сэтгэлийн хүч байхгүй юу? Хоёр талын сэтгэлийн хүч мөргөлдөө нэг цаг дээр ирээд штэ. Тэр хүн бүр амар итгээд байна тийм үү? А тэгэхээр хэн юунд итгэж болно? Тэндээс айгүй том итгэл төрж болно. Тийм үү? Айгүй том зориг бий болно. Айгүй том тий хичээл зүтгэл бий болно. Тийм штэ. А тэрнээс ганцхан юм тагш архин дээр хүний амьдралын маш олон зориг тэн би болно гэсэн ойлголт биш л дээ. Хүмүүс тэгж бас итгэж болохгүй. А зүгээр яг өнөөдөр хүний нэг биоорганизмын эсрэг өвдөж байгаа, чилж байгаа тий? Сэтгэлийн үзээр ингээд үзүүрээр ингээд үчээр ингээд арах гэж байгаа тэр зүйл дээр тэр зорилгын хич хид бол үйлчилж байгаа. Тэгээ би бол энийг нэг аймаг том ач холбогдлын их том зүйл биш гэж ойлгодгоо шүү дээ. Яг мэдээж нөгөө гатуу хар зүйлээр хар зүйлийн орчлыг дарах гэдэг чинь одоо өвчнг дараад байж гэдэг юм уу? Одоо юу гэдгийг бусдад таниулах том эрхшээл гэдэг юм уу те? Ийм зүйл багтаад байдаг байх гэж ойлгот. Тэрнээс биш. Тэр ид чид гэдэг зүйл өнөөдөр яг байвал яг тийм хэмжээний зүйл байгаа. Тэгэл тэрнээс доош гарах гэсэн үг байхгүй. Аа. Ер нь ойлгомжтой бол. Бөөнөр дунд чинь чи бод. Бас нэг юм байгаад шүү. Компот идээд л, мах идээд л, цай уугаад л. Тэ? Дохтой ямаа нэхээд л надтай иймэрхүү тулгамдсан, иймэрхүү асуудалтай тулгарсан ч гэдэг юм ар гэр амьдралын айгүй том сонголтгүй юм бэрхшээлүүдтэй тулгарчихсан хүмүүс их зөндөө учирч ирсэн л тэ. Тэгэл одоо өвөө нь буугаад тэгдэг, арх хувддаг л гэн авгаа хөхтэй зоддөг л гэн агшин тавддаг л гэн ээжээгээ дарамтлаг л гэн элдв бусаар л хэлдэг. Ээж мэж байгаа элдв бусаар хэлдэг тийм зайран ч хүртэл надтай тийм тохиож ирсэн л тэ. Байд өөрийнхөө мөн чанарыг л үгүйшгүүгээр зөв гэсэн тэмүүлэлээр ингээд дээш тавиад байдаг. Аа тэрнээс биш бусдын эрхшээлийн хүсэл зориг хүнд ч хамаагүй болчихдаг. Аа тэр буруу бөөгийн илрэл гэдэг нь чинь тэр шүү дээ. Буруу бөөгийн илрэл гэдэг нь тий? Өөрийгөө л дөвөлгөөд, өөрийгөө л өргөөд, өөрийгөө л бусдад бурхан мэт таниулах гээд, бурхан шиг шүтүүлэх гээд өөрөө нөгөө бурхан гэдгээ ч мэдхгүй. Тэгээ бурхан буулгасангүй өөрөө ч мэдхгүй. Зүгээр л нэг юм аяг багш арх уухын төлөө буулгадаг юм бас хүнтэй ч би учирч ирсэн. Хүн амьдралд алдаж болно, онж болно. Би амьдралд алдаагүй ч гэдэг юм уу, оноогүй ч гэдэг юм уу тийм хүн бишээ. Би алдаж исэн. Би зөндөө онсон. Зөндөө алдсан. Надад энэ амьдралаас уйтгартай ч юм уу, үнэхээр тэр амьдрал өнөөдөр намайг те намайг яаж байгаа юм бэ гэх үеч төрж исэн. Би бүр ингээд бусдаас илүү ингэж юм хэцүү байдалд орж ирсэн. Хүний мөн чанар гэдэг зүйлийг тухайн үед хүний ядрах ч юм уу, зүдрэх ч юм уу, амьдрал дээр алдах юм уу тэр акшнт харагддаг болохоос биш. Хүний мөн чанар бол тэ аз жаргалтай аливаа төр сайхан бүхэнд очирч явахд хүний мөн чанар харагддаг юм аа. Хүмүүс өөрсдөө тэгдэгтэй. Би бол мөн чанар ихтэй. Гүн шүү гэдэг. Би хүн чанартай хүн. Тэг хэтлэг зовлон байхад тэр чинээгээр үлдэх нүгэл бий болно гэж. Бас нэг шахах үг байдаг. Тэгэхээр би олон энэ алдаатай буунуудад ингээд хэлмэр санагддаг. Тэгэхээр өөрөө өөрийгөө тий хорлож болно. Өөрөө л бусдыг бити явлаа. Хүн ер нь хүний өмч үнэ гэж хэлж байхгүй шүү дээ. Тий. Хүн болгон өөрийн гэсэн хүсэл сонирхлын төлөө амьдрах ёстой. Тэмүүлжээрээ тий амьд явах ёстой. Хүн ер нь өөрийнхөө том зорилгын төлөө айгүй их том зүйлийг бий болох хэрэгтэй. Аа. Аливаа бусдын хэрэгшээлэрч гэдэг юм бусдын оюун ухаанаар өөрийн амьдралыг одоо үнэн зөв хоёрыг олох гэдэг бол бас байж болохгүй зүйл гэж би хэлэх. Аа.
Тэгэхээр энэ олон бүүнэрт тэр идэ хонд барьдаг, олон зүйл хийдэг, махш ус хотолдог, дэлхэ жанраад иддэг. Тэр зуунд байгаагүй зүйлийг одоо яагаад нэхэд байгаа юм? Чи тэгж бодож үзээгүй юу? Яг хоо амтанд нь орсон юм болов уу гэж боддог шүү дээ. Аль болох ер нь зөвдгөх талаас нь бодож үзэж байсан л да. Бурхан хэрвээ юу гэдгийг өчүүхэн төдий чихэр ч юм уу, өчүүхэн төдий ундаан дээр өөрийн оюун ухааны хувьсдыг маа ингээд эргүүлчих болдгийн бол. Тэ мэ. Тэгвэл энэ бурхан чинь зөөлн сэтгэлтэй юм байна. Бурхан чинь өрөв замтай юм байна. Тэ мэ. Бурхан бусдаа адилхан бас л хувирдаг сэтгэлтэй юм байна. Итгэлтэй юм байна, тэ? Тэгвэл одоо хэн болгол бурхан ой гэхэл. Ээ, бурхан гуйжтэй. Одоо өнөөдөр би нэг ганц яндотоо тоглолчмоор штэ ч гэх юм уу, тэ? Ингээд амьдралынхаа аль сайхныг олоод байж болно үсттэй. А бурхан гэдэг чинь бол би бодож байгаа штэ. Айгуу том үнцлээс бий болгоод айгуу том ёсчдгийг одоо дээдлж явдаг байх л гэж боддог штэ. Энэ бол амар том зарчимтай. Энэ бол бүр амар том юм. Одоо зөрчиж болохгүй том хуйлтай. Тэгэл ястаа нөгөө бурхан явсан газарт одоо юу гэдгийг нэг эртний би нэг ингэж ярьд штэ. Хүн гэдэл хүүхэд ч юм уу хүн ч юм уу ингээд нэг санамсаргүй газарт те. Найтэд штэ. Гэл. Ой тэгэхээр хажуунаас настаа усуд бурхан өршөө. Гэл тэгдэх те. Тэгээд энэ дэр ийм олон домог үүссэн байдаг аа. Бурханы хөл тэглээд момонд чинь гичгэд бурхан өршөө чамаг гэд. Гичдэг. Тэгэхээр бурхан гүүж явах гүйдэл зам таарах гэхэр хүн найтах гэдэг хүний бас нэг оюуны мэдрэмж яваад штэ тэнд. Тэр би тэр бурханыг одоо нэгээр л өгөөг штэ нөгөө явж яхад л одоо тэр үнэн зөв буруу зөв бүхнийг хэдэлдэг баг. А нэг хувьсэл яваад нэг цэг дээр ирэхэд тэрийг л одоо шүүдэг баг л гэж ойлгодог штэ. Ийм л учиртай. За манай 60 хүн орж ирсэн байна. Бүгд чимээгүй үздэг хүмүүс байна. За манай лайв үзэж байгаа хүмүүсээс асуух асуулт байвал комментээр асуулт асуугаарай. За асуусан асуулт нь хариулаад явна. А мэдээж бол үзэж харахгүй гэж байна шүү дээ. Зүгээр одоо бөөгийн зан үйлтэй холбоотой сонирхсан асуулт байвал цаагаан асуугаад яваарай. Гэж байгаа. Одоо энэ том бурхан одоо энэ язгуур гэж яриад байгаа шүү дээ. Тэгээд жишээ нь одоо таны сахиус одоо ингээд яагаад за гинэ асуулт үүж магадгүй яагаад заавал одоо энэ удам урагтаа буух гад бууж ирэх гээд ингээд одоо улаачаа одоо шахна гэдэг үлээ тэ шахаад ингээд байдаг вэ яг хоо мэдээж энэ дэр буу болж байгаа усууд аягүй их том шалтгааныг өгөөд өөрөө өөртөө том амьдралыг ч юм уу өөрөө өөртөө аварц гэдэг юм уу өөрөө өөртөө там бэлддэг л тэ там шүү дээ там биш там шүү Тэгэхээр энэ нь юу илэрч байна гэдэг би бол боддоо шүү дээ. Нөгөө настаа өвгөн буурал өвөө эмээнэр маань аав ээж нар маань аль чи зүгүр зүв яваач чи гэд өнөөдөр яг та сахиустаа улаачих шүү. Би яг үнэхээр байгаа хүн дээр нь ярьж байгаа шүү. Тэр байгаа хүн дээр нь чи зүв яв. Чи намайг авах ёстой. Чи ингэж наа чи үхэлээс хэтлэгдэж те үүлийн үрийн амьдралаас чи хол явах гэдэг нь үүлийн үртэй амьдралаас гэд. Үүлийн үртэй амьдрал гэдэг маань тэ буруу зүгээр үлнэс тэ буцалт одоо нөгөлдгүй юм том нүгэл үсэх гээд нь штэ аа тэгэхээр ийм амьдралаас ингээд чи хоолыг намааг авах хэвчтэй гэдэг тэгээд тэр хүнийг зүгээр би шахаанд оруулдаг болов гэж ойлгох таах тэ мэдээж тэр хүн дээр би сахиусны үчийг оюун ухаанаар дамжиж хүчин зүйлийг үзүүлдэг гэж боддгий а тэрнээс биш батмаг гээд ингээд нааш нь татаж автраад шууд чи энэ замаар гээд хүчний зүйл бол байхгүй гэж ойлгох таах А тэгэхээр зарим гадуур дотор ингээл хүмүүс ярьж байгаа шахаан дороод үхчлээ ч гэдгийг шахаан дороод өвдөд байна ч гэдгийг тэгэхээр магадгүй тэр өвдөд байгаа зөв хүн ээ болол тоо. Тэ? Өнөөдөр өвчин туссан бол эмнэлэг ангаах ухаандаа хандал та. Тэ? Эсвэл тэр арга дом ихтэй тэр магадгүй доромч гэдэг юм уу домч ч гэдэг юм уу тэр бүөл амаа болол тоо. Тэ болохгүй. Эмнэлэг ингэж чадахгүй бол бас ардын дом эдгээдэг штэ. Тэ? Тэгэхээр би шахаа гэдэг зүйлийг зүгээр л яг хүнийг тухайн төр улаачийг шахахдаа одоо тэр зөв газар руу зөв чиглэл рүү оруулахын тулд өөрийнх нь одоо хүн болгонд алдаа байдаг шүү дээ. Магадгүй тэр алдаан дээр дөрөлдөг болов уу гэж би ойлгохдгийг.
Одоо алдаан дээр дөрүүлнэ гэдэг маань юу гэдэг чинь тухайн хүний сул тал байна шүү дээ. Одоо та юу гэдэг юм хүмүүс одоо энэ их юм уу мэдэхгүй. Тэгтэл хүмүүс одоо шүд мутгаа шүд нүддэг. Тэгээ толгоо муутаа бол толгоо нүддэг. Тийм ээ. Хөл гар муутаа бол хөл гар нүддэг. Скуул төр хүн архин дуртай бол тэр архины шинж тэмдгээр нь ингээд шахаад байдаг. Скуул машин дэрэг өрөөд явжвал тэр машинаас салдгүй бол тэрэнд нь дугуй хагарах ч юм уу аливаа нэг юм тохиолдлууд бий болоод байд. Тэгтээ амь насанд нь хүрэхгүй шүү. Тийм. Амь насанд хүрэхгүй. Амь авахгүй удахаар сүйдээ яадаг гэдэл ярьдаг шүү дээ. Тэр бол явчдаг өдр гэж. А үгүй тийм юм бол байхгүй. А зүгээр нөгөө авахгүй удах хүний амь насыг авах том шалтгаан чинь бөөгийн тал дээр нэг л том шалтгаан байгаа шүү. Аха. Энэ нь юу вэ гэхээр амлалт гэдэг зүйлээс зөрчвөөс амь нас гэдэг зүйлтэй ярина гэдэг юм. Тусгаа нэг юм тогтоолын хууль байгаад шүү дээ. А за. Тэ. Амлалт гэдэг зүйл би чаднаа. Тэ мөнх хөх тэнгэр минь намаа гивэлдэн багтаа чайрлаа. Таны одоо итүүгэнд үлдээсэн энэ хүү би тэгэд энэ хүү би дүүссэн тэгэ оюун ухаан мөн чанар тэ хүн чанар хэтлэхгүй олон зүйлийг даван туулбаас тэ эрийсэн дэнгэр мэн тэ энэ хорвоо ертөнд дүүсэх би ам би альваа зүйлийг өхд бэлэн тэ юугдчих чимдээ ингээд тэр чин бөө бөөгийн нөө бөөлгөө ондоо бүжин туулаан дэгдлэг ондоо гэдэгтэй адилхан бүхий л яс гөрм өөр өөр байдаг утгаас манайх бол ингээд л өргөдөг тангараг Аа тангараг өргөдөг. Тангараг өргөдөг. Аа тангараг өргөхдөө одоо нөгөө гал хоргоо дэнсэн одоо уул оваа бүхэл зүйлдээ гадар тэнгэргээд бүгд зүйлийн орчлыг багтаа тангараг өргөж байгаа шүү дээ. За ерөөсөн тэнгэр мэн би алдахгүй алдваас те ам бэ мэн таних те. Тэ одоо үсэл дагсан шоналт өөрийгөө орохгүй те. Хүний жаргал зовлонгоор тоглохгүй тийм ээ. Одоо өөрийн амьдрал ахыг те өргөлж одоо диважин буюу те. Гэрэлт ертөнцийг байлгах хэрэгтэй байтал одоо тамийн үйл рүү иж одоо альваа зүйл дээр нүгэл хэлэнцгийг үүсгэвэл өчүүхэн би одоо таны хаал гэсэн ийм л ойлголттой байхгүй. А тэгэхээр хүмүүс энийг зүгээр л нэг хоёр найз хоёр биендээ өгж байгаа зүгээр амлалт чиг үздэг. А энийг хизээч мөнгө хөх тэнгэрч гэдэг юм уу байгаль ихийн эсрэг те өөрийнхөө би сэтгэл амьдрал гурвыг дэнчин тавиад орж яана гэдгийг хүмүүс тооцдог байхгүй. Тооцдог. Тэгэл зүгээр амлалтаа матчихсан аль төр зорилгоо матчаад яваад байдаг. Яг ард нь нөгөө нэг амар том язгуурч хүлэгэд байж байгаа шүү дээ. Өөрийнх нь амьдралын явах жимийн удам мураг ахトゥ амраг садан аав байж аль үр хүүхэд өөрийнх нь аль төр ард үлдэх ёстой агуу том түүхийн эхлэлийг зөв ингээд бичээсээр эхлүүлээд үлдэх гэдэг л нөгөө улаач маань ингээд тэнэгтээд байвал ястал нөгөө амнас те за ч юм уу одоо ёстой. Чам би дингэж санаулсан, ингэж санаулсан, чам би ингэж санаулсан одо өгчин. А мэдээж би бурханд хүн өгөх бол нэг тийм нягууртай харамсалтай зүйл биш гэж би ойлгодог. Нэг том асуудал биш гэж. Яагаад үгүйр диктаторгүүд өөрөө байгальтэгч гэдэг юм уу тэнгэрт оршиж байгаа тэр олон бурхтын туйлч гэдэг юм уу хүнийг тэг төрдөг үхтгээр бүтээч гисэн. Альва амтныг ч гисэн төрдөг үхтгээр бүтээсэн. Өвс ургамал ч гисэн тэ. Манай монголч нь дэлхийд ганцхан л орно штэ. Тийм штэ. Дөрвөн үлрэлттэй дөрвөн үлрэл бүрд байгаль их нь дөрвөн өөр өнгөөр солигдож идэг. Энэ дунд дөрвөн өнгөөр өнгөө солигдож байгаа байгаль их дотор зүртэл өвс нь хүртэл ургас нэг ногоорч жоод гандас нэг шаралч ил байдаг шүү дээ. Дараа нь хөхөрч ил байдаг. Үгүй тийм биз дээ. Дараа нь сав саарал болчдаг. Ийм л ертөнц шүү дээ. А гэтэл хүмүүс төр амлалт гэдэг зүйлийг хаана хизээ юунд өгөхөл сайн бодох хэрэгтэй байх. Дулаач нар. А зүгээр одоо юу гэдэг хүн би өвдөд ч гэдэг юм уу эсвэл хийсүр альва нэг юм хийж болохгүй үйлдэлээс гэдэг юм уу явж болохгүй замлалаас гэдэг юм уу аль эсвэл цэртэ хортой тийм зүйлд өнгөж хурж өөрийн оюун санааг тэ өөртөө хүслийн шунал барихгүйгээр ч гэдэг юм уу хэнэггүй тэ хээгүү тийм зангаасан болоод ч гэдэг юм уу амьдралын олон бэрхшээл байна штэ. Энийг алийг тэр гэж арга алахын ч гэдэг юм уу аль нэг боогийн үндэстэн угсаанд бурууг нь өгөх юм бэ. Тийм штэ. Одоо хүн насварлаа гэхэд нөгөө нэг за одоо ламын ёсонд их юм уу да буддын шашны ёсонд их юм уу оо нас нь болцсон байна ч гэдэг юм уу нөгөө хойдын буйны нэг гэдэг алтан савын нээлхэд тэгдэг штэ нас нь болцсон байна а нас нь арай л болоогүй байсан байна да ч гэдэг юм энэ одоо ер нь юу вэ хүнийг анх төрөхт нь эсвэл одоо энэ бурхан сахуусууд за энэ тед наслуул яа ч гэдэг юм уу нэг ийм зүйл байна уу эн отооны
яг одооний энэ нөхцөл байдал гэдэг юм уу, яг одооний энэ цар хүрээтэй энэ нийгмийн урсгалд бол байхгүй гэж ойлгож байна. Байхгүй. Аа. Одоо тэгээд төлөвлөжсэн юм байхгүй гэсэн. Байхгүй. Аа. Зүгээр одоо одооний энэ лам нарын ч гэдэг юм уу, төлөг ингээд буучихвал одоо юу гэдгийг 41 чулуугаар урдаа 4 эндээ 3 л буучвал а энэ нас нь дуусаагүй байхыг хэлдгийн гисэн ингээд. Гисэн гэдэг агуулгаас хандаад байгаа шүү дээ зурхаач нар. Гисэн. А яг үндсэндээ нөгөө хүний давч тодорхой нөгөө нэг бие махбодоос орхин бие махбодоо орхин одсон нөгөө сүнсний яг оюун ухаан руу нэвтэрч ороод тэндээс дундын харьцааг үүсгээд зүүн бэлэг гэдэг зүйлээрээ зөгнөө трийг гаргаж ирээгүй байхгүй. Хамгийн аймар харамсалтай зүйл шүү дээ. Аа. За магадгүй намайг энэ лайвэр ч юм уу үзэж байгаа энэ маш олон одоо урсгалт энэ яста тэ буцаж байна ч гэдэг юм уу юу гэдэг чи. Гэхдээ үн тэр юм чинь. Одоо айлд ороод ном уншина, айлд ороод альва нэг оршлын зөвийг хийх гэдэг. Тэ сандлыг тэнд тав, авдрыг энд тав, орыг энд тав гэдэгтэй яг адилхан. Ерөөсөө л ингээд нэг тов тодорхой юм давчин юм өгүүлэлэр бүх үйлдийг ингэж хийдэг. Эн чинь л алдаа байхгүй. А тэгэхээр би бол тэр хоёр хүн дээр адилхан ханддаг гэсэн юм. Ханддаг гэсэн. Одоо нэг гэсэн доо зүрх сэтгэлээсээ дуулж байгаа хүн зүгээр нэг сураад дуулж байгаа хүн хоёр ялгаа байдаг да. Анх ер нь дуучин хүн өөрийнхөө цохосон бусдаас цохол дуугаа авчихад яг өөрөө амьлуулаад өөрөө дуулж байгаа хүн бусд нь тэрийг дагаад дуурайж байгаа хоёр тэнгэр газар ялгаа гардаг үсттэй. Гардаг үсттэй тийм. А тэр хүний үйлчлэл тэр хоолооны салгалт те яг энэнтэй адилхан хүм болгоны амьдралын хувь цохолол тавтамжтай явдггүй ма. Явдггүй. Тэглгүй байх. Тэгэхээр хүм болгон өөрийн гэсэн жил төргийг он цагийн тооллыг өөрөө өөртөө хувь заяаны эрхшлэлээр олоод авчихсан өнгө төрхөн цасаад амьдарч яхад тэн дээр нэг юм хөвчлмээр ингээд чам дээр камера сан уншчвал чамд орчихно, чам дээр 10 удаа хөнгөрг нүдчүүл чиний амьдрал засагчин тийм тийм амар мухарсчих гэж болохгүй шүү дээ. Тийм амар төрөгдөлтэй зан үйл байж болохгүй шүү дээ. Аа. Энд чинь буруу байхгүй юм. Хүн болгоны хувь цохол дээр тааруулаад, тухайн хүний жил усан дээр тааруулаад, нэр томьёон дээр тааруулаад, тий? Хүн тухайн айлын өнгө төрхөн дээр тааруулаад, эсвэл өгсөн нэгний хувь цохол дээр тухайн яг тэр биеийг орхисон цогцмыг орхисон тэр оюун ухаанаас үүсэлтэй нөгөө сүнсэн биетэй яг дундын харилцааг үүсгэж тэндээс зүүн бэлэг төрнө үсттэй. Тэгдэж зүүн бэлэг тэндээс төржиж тухайн хүний амьдрал одоо чи яг дууснаа дуусаагүй юу те. Тэр хүний яг эргшээлээс олгож авсан цаг үеийн мэдээлэл гэж өнөөдөр тэр дээрээ байгаа мó дундаа байгаа мó газар дэлхийдээ байгаа мó энэ гурван том орчлын төв байна штэ. Энэ төвүүдээс тэгвэл мэдээлэл авах та. Зүгээр л яг тэгжил ярддаг штэ. Нас нь дууссан дуусаагүй. Тэ. Хоёр хүн чишгэл ярддаг. Аа ураг төрөлдөө баруун юм уу хөлөнд нь мэнг 50 төрөлдөө төдөн жилийн дараа төдөн сарын дор ирнэ. Аа үгүй бол эцгийн газар дээр 3 жил болчих болохгүй, эхийн газар дээр 5 жил очиж болохгүй энэ төр гэдэг. Гэхдээ яагаад би энийг гэхдээ дандаа бүгд тийм биш шүү. Ер нь их их гэдэг юм яа. Тэгж явдаг. Ер нь ард хүн өөртөө тэр чигээр мэдчихэж штэ. Гэтэл яагаад би тэгэд хэдгийг ойлгоод байна шүү. Хүн аав нас орчод хахад газар усан дээр нь яагаад очиж болохгүй юм? Яагаад? Тэгтээ чи бодоод үзтээ. Оршуулгын газар хамгийн ариун газар гэж өөнөр мөн ярьдаг байсан шүү дээ. Настаа хүмүүс мөн ярьдаг байсан. Тэнд өгсөн миний зогцол гэвч угаас өөр чамайг чам руу мессеж очихоор нэг цатаатан дайсан байхгүй гэж. Айхгүй бол энэ орвоо ертөнцийн бүхэл зүйл тий? Сайн сайхан зүйлээр дуус тийм аа гэж. Айцсаар дамжиж айгүйх том зовлон олно гэж. Хүн ер нь тэгдэг өстэй. Ингээл нэг шантлалтай, хэрүүлийн тэмцэлтэй ч гэдэг юм уу, бодлын ийм амар том шантлалтай яваад бол хүний ходоод өвддөг. Аа. Тэ? Аа. Ийм жишг айгүй харагддаг. Аа. Тийм болохоор би боддгийн зүгээр хүнийг яагаад хойдын мөн чанараас нь холдуулаад байгаа юм бэ? Аа. Гэж би ойлгоод байна шүү дээ. Би бол бүр тэгж боддгийн. Хүмүүстэй тэгж заадаг хөөх. Аа. Аа ойж нас ороод аль үхэл амьдралын их том хорвогийн том денжин дээр денсэн дээр ирж амьдрчихад тэгэд үхээд буцаад төрөөд ч юм уу явах мөчд би аав нас урчлаг бол оч гэж бодсон. Оо. Очичоод очилтоо жил болгоо очилтоо. Тэгэ жил болгоо очичоод өнөөдөр яг тэр болохгүй цаг хугацаанд очиж юм бол тэр сайн багш нь юм уу сайн бөөн юм уу сайн ламын тэрийн засаа төгөлдөө тэр цэрийг нь.
Дугаа өөрөө ч амьд хүн, тухайн хүн ч амьд хүн шүү дээ. Энийн оршлыг цээр гэдэг зүйл байгаад байгаа шүү дээ. Тэ? Тэр цээрлийн засаад өгч л дөө. Зөв. Тэгвэл тэр хүнд заавал хориг тавиад их өөртөө амар том хүслийн тийм баримтдаг байгаадах хэрэг юу байна? Аха. Тийм үү? Тэгвэл тэгж ойлгож байна. За манайха хүмүүс сонирхсан асуулт байвал бас асууж болно шүү. Бурхны оронд оцсон хүмүүсээ зүүдлээд зүүдлэхэд буян нэгтэг гэж үнэн болов уу гэж. За энийг нэрээ яг ярьдаг шүү дээ. Өө буян нэг чинь гандаа орж хэмрээс юм тавил 100 дөрөг гэж. Тэ энэ энэ бол хүний маш их нөө итгэл сэтгэлтэй холбоотой асуудал шүү дээ. Тэ? Хүний одоо эмжиг сэтгэв гэх юм. Буян тухайн хүн зүуд маань бас хоёр тайлталтай л да. Тухайн хүн бас нөгөө сануулгын маягаар нөгөө хөтлөө үр харам гэж байгаа шүү дээ. Аха. Тэ? Өгсний дараах тэ? Амьдралын мөн чанар дээр тухайн одоо үр хөвгтэй тэ харж хамгаалах гэж явдгал байхгүй да. Явдгал байхгүй. Аха. Их дэлхийн энэ хорвоо ертөнцийг одоо өөрөө өөрийнхөө оюун ухаанаар оршин тогтнож болсон юм бол өөрийнхөө үнд сүгсөө үр хөвгтөр яагаад оршин тогтнож болохгүй гэж. Тийм үү? Хайртай нэгэн дээр. Аа би бол ингэж хүмүүстэй бол тайлбарладаг юм. Аа. Энийг маань юу гэхээр сүнс маань зүуд маань хоёр хэлэл дээр хэлж байгаа шүү. Нэг нь бол бүр ингээ нөгөө хайртай нэг нь асуурчгаад эргээ зүудэнд нь танигдахтаа аамар ингээл унтцсан, дороочдсан, ус гацсан, сэксийсэн гэл муу дүрээр, муухай дүрээр орж ирээд зүудлэгдээд байвал тэр тухайн язгуур маань өөрөө тухайн сүнсэн бие маань тий? Хойдын мөн чанарыг олоогүй байна гэсэн үг. Хойдолт нь нэг дутуу зүйл байна. Тэр хүн гадарт байна. Зүуд гэдэг зүйл бол маш том бас нэг ертөнцийн 3 дахь том зүн бэлэг шүү дээ. Аа. Зүуд гэдэг чинь. 3 дахь том зүн бэлэг. А гэтэл тэр зүуд төр 3 дахь том зүн бэлгээр зүуд төр маш том орчлуудыг тайлдаг хийсэн байдаг. Ганцхан Монгол улс биш дэлхийн ертөнцийн хүртэл хийсэн байдаг. А гэтэл би бол сайн дүрээр зүудлээд явж байвал аль нэг тийм сануулга байна тий? Сануулга байна. Марцсан сансан зүйл байна. Эсвэл уулзахыг хүсэж байна гэдг юм уу тий? Аль ч зүйл одоо харуулсан ч юм уу, хайр ч юм уу тийм зүйл байна. А одоо би энэ хүн дээр жишээлбэл юу гэдгийг нэрс нь мэдэхгүй болохоор шууд ингээл тайлбарлал чи. Ер нь ихтэй лайв нөгөө үзэж чарахгүй гэсэн болохоор тэр шүү дээ. А эсвэл нөгөө тал дээр муу дүрээр явах юм бол надад юм болохгүй байна. Намайг яачваа тий? Би энд байгаад байна гэдг юм уу. Энэ намайг дээш нь гаргаач ээ тий? Та нар чинь намайг мартчихсан юм уу? Тэгээ би түрүүн чи яг яриад дуусчихсан чинь гоё өөр сэдв борцолд энэ хэд байгаад байна. Тэгээ би боддоо шүү дээ. Өгс нэгнийхээ газар дээр очичоод хайртай юм бол яваад очив. Би миний аав нас урчаад өөд болчоод ч гэдэг юм уу. Ингээд газар дээр нь очивол би очино гэж боддөг юм. Аваа хүн 3 хүнтэй болсон. Хүн тийм ажил хийж яваа аваа. Миний аав сайн байгаа үү тээ. Тэ? Аваа хүн ингэж яваа юм аа. Хүн ийм их нэртэй болсон. Ол дамжил хүн гайхвэ. Сайн яв. А муу байгаа бол муугаа ярил та тий. Аваа. Хүн ингэж явна аа. Жохо ядарч явна. Юундэ байгаа мэдхгүй. Таал үхэж тэнгэрт гарч бурхантай ойр байгаагаараа хүүгийнхээ хов зайг засч өхийг бодоорой аваа. Хүн жил болгон ирж таныхаа газар зүсэн дээр тий. Одоо янтаа тавьсан газрыг чинь засаж тий. Яргууд илгсэн ертөнцид би таныг өргөлж одоо хайрлаж тий. Нартад одоо та миний энд мөнхөд байгаа шүү гэдэгтэй яг адилхан тийм хувьслаар хандах хэрэгтэй байхгүй өгсөн нэгэндээ. Тэгэхгүйгээр юу гэдгийг төвдөө оршил ч юм уу буруу оршил дээр ч юм уу болохгүй гэдэг ингээд. Бүгдийг хаат та болохгүй юм үнэхээр байдаг л баг л да. Гэтэ тэр нь их баг байгаасаа гэж би үздэг байхгүй. Үнэхээр баг байгаасаа. А тэгвэр би боддоо шүү дээ өгсөн нэгнээ битгий мартаач. Марцнаас одоо тэр усуу таны хойдын дүрийг нөгөө хүн чинь үхээ тэнгэрд гарчлаа шүү дээ сайн дүрээр. Та нарыг буцаагаад бурханд буцаагаад таниулаад хэл гэхээр та нар өөрсдөө хогийн цараа гаргаад өөдгүү цан гаргаад тэр хүний тэр очихчгүй байгаа штеп тэр хүний дуусахчгүй байгаа штеп тэгэхээр тэр хүн чинь бас үхсний дараа хахад амьдрал байдаг байхгүй юм байдаг тэгжэж нөгөө ертөнц чинь их цагтаа гэр орон эргэх үедээ эргэчгээд буцдаг тийм цаг үе гэж байгаа штеп тийм би юу тэгж итгэдэг юм а тэр зүудний тайл гэдэг чинь яг ийм учиртай юм шүү за эн дээр ерөөсөө асуулт гарч ирэхгүй байх. За хүмүүс ямар ч гэсэн юм асууж байна. Аха, ингэсэн мэн нөгөө
зүудэ удаан хугацаанд зүудлэх юм бол одоо юу гэсэн үг вэ гэсэн юм байна. Асуулт байна л да. Нэг зүудэ удаан хугацаанд байна байна зүудэлж л байгаа юм байна. Хин гэдэг хүн байна. Оги огино гэсэн байна. Аа тийм. Тэ. Хөө тийм үү чинь үү? Тийм үү? Одоо ер нь яг нэг зүудэ олон удаа зүудлэхээр өөрт гол нь нөгөө зүуд ч яг ингээд олон удаа зүудэлчлээ. Гол нь өөрийнх нь амьдрал дээр альваа нэг тийм тохиолдлууд байна уу? Тэ? Би нөгөө энэ хүнтэй чинь нөгөө уулзч үзэгүү болохоор тэ? Яг олон удаа зүудлэхээр тухайн зүуд мань өөрөө сайн зүуд уу муу зүуд уу? Тэ? Энэ дотор нөгөө хүнд мань өөрт нь амьдралд нь яг тохиолдлууд юу байна? Гэт энэ дээрээс ингээд би тайллаа хийх хэрэгтэй л доо. Тэ? Тэ яг зүгээр сайн зүуд юм уу муу зүуд юм уу? Тэгээ нөгөө тухайн хүмүүс маань нэрттэйгээ, авогтойгоо, жилтэйгээ байж нэг оршил гарч ирж штэ. А тийхгүй юу гэдэг нь нөгөө мянган буу гэдэг шиг одоо тэгээд энэ тийшээ буудаад аж усхгүй л дээ. Сайн уу дархаахаа ойрд холбоо барьсангүй шүү гэсэн байна. Тэн гэдэг юм байна. Амар амран лүй гэнэ үү? Тийм хүн байна. За тэгээд за энэ хүн бүр 2-3 асуугаад байна. Энийг танд уншиж өгье би. Могоо энэ үүрлцэн могоо байнг зүудлээд байна гэдэг юм л да. Энэ одоо юу хийх вэ? Ямар учиртай байл гэдэг. Үүрлч гэсэн их могоо. Ер нь монголчууд ч могоог нэг бол усан амтэн гэж бодоод зүудэнд орох. Эсвэл таархаараа жоох нэг юм цэрвдэг штэ. Үгүй штэ. Чи харин буу яриад. Буруу ярьж байна. Буруу ярьж байна. Тэгээ ер нь дотроо бол би бол могоноос их эмээдэг штэ. Яг таархаараа бол бас бэлгшээх ёстой гэдгийг байлээ л дээ. Могоноос айдгүй хүн гэж юу байхгүй дээ. Харин тий. Бүгд л бий ч бас айж. Харах л нэг тий. Харах л нэг юм. Тэгэхээр зүуд нь нөгөө маш ихээрээ орж байгаа бол бас юу байгаа л да. Нөгөө бий байгаа хэл та тий. Болоод байгаа. Могоо мань өөрөө ямар үйлдэлийг үзүүлж байна тий. Өөдөө шин зүуд нь дотроо. Ямар үйлдэлийг үзүүлээд байна аа. Тэр олон могоо дотор нэг тийм могоо байна уу? Хоёр могоо ч хамруу харж гинүү, нэг могоо харж гинүү те. Нилээд могоо харж гинүү гэдэг юм уу? Нөгөө юм болгоны нэг үннийг олохын тулд заавал нөгөө асуулах хэрэгтэй болох хэрэгтэй. Тэгэхээр могоо зүудлэх тийм муу зүйл бас бишээ. Гэхдээ нөгөө хитрхи нөгөө улаануудтай хар могоо зүудлүүд улаануудтай хар могоо зүудлүүд зүудний тайлд их буруу л гэж үздсэн л байдаг л да. Ойрын хугацаанд ер нь бол тийм тана одоо удам мураг тийм лусын хорлолоос одоо шахаа замдаа ирсэн байнас гэдэг юм уу. Би зүгээр яг нэг юм томьёо магийн юм ярьчихж байгаа шүү. Нэг иймэрхүү юм бас байдаг л да. Аа. Сэг уулзаг болохоор яаж болохгүй юм те. Гэхдээ нөгөө хоёлоо төрүүний яриан дээр иргэд оргиж байна. Хүмүүс нөгөө та болохоор нөгөө оршуулгын газрыг их цэвэр газар гэж штэ. Одоо тийм нэг хүн бол сэвтгэргүй газар гэж штэ. А хүмүүс ярихта за болохгүй газраар яваад одоо бузарцсан байна ч гэдэг юм уу нэг юм бас байдаг л да. Тэгээ энэтэй холбоотой бас одоо энэ бузарт нь хүн бузартна гэж юу яадаг юм бэ? Яг одоо ямар явахаар ямар газраар яаж явахаар хүн бузартаад байна? Өө бузартаад байна. Газраар явахаараа бузартаад байна юм шиггүй. Тухайн хүн маань өөрөө үйлдэл буруу хийснээс л бузартаад байна шүү дээ. Гал руугаа нулимх, тийм ээ? Булаг шанданд хэлдүү босон юм хийх, тийм ээ? Тэр чин байглаасаа гарсан зөвчсөн бүрлдсэн зүйл чин байглаахан ямар л байх хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр манайхан чинь юу гэдгийг бодоо өргөж нэгээс үг өргөждөг. Ингээл одоо нөө будар сэддэг гэдэг юм тохиогоод байна шүү дээ. Эсгүүд нөгөө айхтар том хэл амнаас бузар үүсэж шүү дээ. Одоо нөө бас нэг одоо нөө хар хэл ам цагаан хэл ам гэдэг үү? Тий, хар хэл ам цагаан. Хар хэл ам цагаан хэл ам дотор чин бас хоёр том шалтгаан байгаа шүү дээ. Бас л яа нэг ахлах шиг юм болж байна. Тэгээ ер нь үний юм чи яг хөт одоо тэгээд хар хэлэн бол яг хөт нөгөө хүний бие болон оюун ухаан амьдрал гуравт одоо амар тодтох жишээр ингээд мэдгэдэг болохоор хар хэлэн бол айгүй амархан мэдгэддэг. Баргийн зүйл ингээд одоо тараад мэдчихдэг. Төлөгч ч юм уу одоо зүүн бэлгтэн ч юм уу те. Цагаан хэлэн бол нөгөө танаа нөгөө магтаал буюу тийм атархал тий чөтөрхөл маягаас ингэж үүссэн байдаг болохоор цагаан хэл ам маань ерөнхийдөө бол мэдгэлтэд аюу хэцүү сайн төлөгчл ер нь олж хэлэн дээ. Ингэсэн байна. Олон бүгийн ярилцлага үзчихээсээ энэ бүх чи харин үнд ойрхон юм ярьж байна гэж нэг хүн хэлсэн байна. Ингэ дүн бай. За энэ дотлоос энэ нь гарч ирэхгүй ингэж харъя.
Хавхчин овог Чулуунбаатарын Эрдэнэ баяр хэлсэн байна. За. Баян бөө зүүдлэх юм аа. Яах вэ? Хариу хэлээд өгөөрэй гэсэн байна. За өөрт чинь заавал биеэр очиж асуулга асуух ёстой байдгүй. Хүнээр дамжуулж асууж болдог болов уу гэсэн байна. Араа шууд унлаа гэж зүүдлээд байвал яах вэ гэсэн байна. За. Дээд доод шүднээ шалтгаалнаа. Тэгээ доод шүдний агцараа бол муу илэрхийлэн дээд шүдний агцараа бол та сайныг илэрхийлж байдаг аа. За, дараа хуучин дугаар дээр байна уу, одно байна гэсэн байна. За, энэ нэг баяра гэдэг хүн сайн уу аха, холбоо бариаггүй удаж байна аа. Тухтай нэг ярмаар байна шүү. Завтай үедээ дүүтэйгээ. Ярэрэ. Ха зөвлөгөө авах зүйл зөндөө байна. Залхахаар завгүй үйдэн залгадаг шиг байна гэсэн. Маргааш залгаж болох уу гэсэн байна. Араа шүтний хувьд бол бас тэгдэг шүү. Дойд шүт, доод шүтэн дээр аюух том илэрц хац ирдэг юм байлээ. Тэгээ нөгөө шүтөө унжин, унах гэж нэ гэдэг хоёр дээр бас аюух юм хэвлээ. Дээд шүт болохоор авахыг илэрхийлсэн байдаг. Доочуд болохоор алтхыг илэрхийлсэн байдаг. Хэвчлэн. Аа энэ одоо богцны хоёр үйл нь шигдвал ингээд хоёулаа ингээд унаад хэвээ унж гүйж яваад унаад унчлаа гэдгээд зүүдлэх юм бол тий? Магадгүй өөрийнх нь нэг би бас яг гэсэн юм бол яриаггүй шүү. Ер нь бол магадгүй өөрийнх нь жижиг нэг юм хүсэл мөрөөдөл биелчих гэж юм шиг дагуулсан байт юм лээ. Нанд үсэл дархаха дугаар нь хэдвүлээ гэсэн байна. Ярмаар байдг юм аа. Ярмаар байна аа. Бадмаа байна гэсэн байна. За тэгээ дараа нь хөв чатаар холбогдоод асууж болно тий. Тэмэт. Тий. За юу нэг зэрэг олцсон сайн уу гэсэн байна. Сайн уу? Сайн сайн байна уу? Сайн сайн байна уу? За зүүдний тал дээр бол тиймэрхүү байна тий. Тий. Гэтэ ер нь бол монголчууд яг үннийг хэлэхэд бол одоо өхөж өргөдөж алдаж өөрийнх нь амьдралд их том харуулслыг тээсэн тэр хүнийг нэг одоо гомдох бол ямар ч үнслэлгүй. Аа гэхдээ тэр хүнийг одоо өргөлж хажууд ам байгаа ч гэдэг юм амьдралд нэг том хамааралтай ч гэдэг юм уу. Итгэл үнэмшил гэдэг зүйлийг өргөлж өөрөө өртөн сахиж тэр хүнийг өргөл сайн сайхныг дурсаж явах хэвчээ. А зүүдний тайлбар гэдэг бол яг нь ер нь тухайн зүүдний илэрцээс маш олон утга учрууд уран дүрсэн байдаг. Энэ бүр олон зүйлийг бас хэлж болно. Тэгээ ер нь уул усандаа хүн хандахтаа, газар дэлхийдээ хандахтаа өөрийн одоо би энэ төрсэн тий. Тэгээ нөгөө нэг ном зөвхөл өгдөг шүү дээ тий. Би хаан дөрөвэй. Тэрнтэй адилхан би энд төрсэн, би их дэлхийгээд тий их тэнгэрээс энд газарт ирсэн. Хүмүүс ер нь альва шашинч гэдэг юм уу? Альва нэг үнний ихтгэл тавьж байгаа ч гэдэг юм уу? Амьдралын яг зөв гэсэн тэр одоо зан заншил дээр хүн альва зүйл тэнгэрээс бууж амьдин бий гэх юм уу? Амьдралын их том утга учирыг олдтгоо гэдэгт бол хүн болгоны хахтар зөрчихгүй хаа. Тэгээ бас эргэлцэхгүй хаа гэж би боддгийн штэ. А зүгээр хүний амьдрал гэдэг бол зүгээр нөгөө нэг газар дэлхийгээс асар том тэтгэлэгтэй асар том одоо тий зүйлийг ингээд одоо хувьслыг нэгэн том илэрлийг агуулж байгаа учраас би бол мөн зөвхөн мөн чанар бол энэ дэр гарч ирэх болов уу гэж би боддیں۔ Тэгэхээр хүн ер нь байгаль дэлхийтэйгээ илүү харилцах. Харилцах, байгаль дэлхийгээ илүү хайрлах тий. Өөрийн зөв явах юм айгуу том утга учраар тий хүний мөн чанараа гээхгүй байх. Энэ бол бас агуу их том ясвартгүй юм л гэж ойлгодоо шүү дээ. Гэтэ ер нь бол алдаж үдсэн хүн гэдэг бол амар том амсж үдсэн тэр жаргал ч юм уу. Амсж үдсэн тэр зовлонгоос тий. Одоо өнөөдрийн өөрийн өрнөд нэлгэр бүтээж байгаа тэр амьдралын амт жаргалыг эргүүлээд тэр цаг хугацаанаас ухраад харахаар тий. Асар их зүйл төр хамсдгийн асар их зүйлийг боддیں۔ тий. Тэр өнөөдөр нэг хоног гэдэг бол бас нэлээд том ертөнц юм байна. Эдгээр утга учирыг бол олд тем байлаа шүү. Тэрнийхэн талаа аягүй харуулсан юм байлээ. Энэ хүн
лайвар үзэхгүй байгаа. Бас овнер жилээ явуулаад үзүүлэх юм байна гэж байна л да. Тэгээд хэн гэдэг ямар хүн байна? Навиус харита энэ хүн байна. Лайвар бол үзэхгүй. Зүгээр яг хоо мэдээлэл өгч урмаар лайв бүтэн сайн. Бүтэн сайн 8 цаг, 3-р өдрийн 8 цагт 7 хоногт 2 удаа хийж байгаа. Тэгээ та бүхэн бас асууж сонирхох зүйлээ бол орж ирээд ярьж болно, асууж болно. За түрүүний нөгөө хавхчаа өгч Чулуунбаатарын Эрдэнэ уур. Ямар ч байсан энэ олон бөөнор дотор ийм хүн байгаад их баярлаж байна шүү. Сайхан бүртээ залуу нь амжилт. За баярлалаа. Ярэ өстэй их таалагдчих байна шүү. За баярлалаа. За баярлалаа. Одоо сайхан баярлж байна шүү. За олон хүмүүс бас юм асууж байна. За хоёлоо цаг 20 минут ярилцсан байна. За. Тэг. Цаг 30 минут болох уу? За тэг цаг 30 минут болгоод л өнөө төрлөө. Оо чи итер ч одоо 40 минут гээд хоёлоо өгнө. 40 минут барыг ихтэнэ гэж ярьж байсан шүү дээ. Ихтэнэ гэж ярьж байсан. Тэгэд ер нь гэхдээ яг хүмүүсээ бас ойлгороо яг ярихаар ингээд би бас ингээд юу гэдгийг нөгөө хүний нөгөө бичсэн зүйлийг унших тийм ээ. Хин нэгний яриад өгсөн зүйлийг цааш нь өргөжлүүлээд ярих гэдэг юм уу тийм. Яг өөрийнхөө үдсэн туулсан зүйлийг яг өөрийнхөө оюун санаа ухаан бодлоосоо урган дөрүүлээд ярина, асуултыг хариулт болгоно гэдэг бол бас их тийм бодлого байд юм байна шүү. Бас их ботмоор байд юм байна. Тэгээд үнэн зүйл заавал нэг саад тийм удлын нэг тийм оршил байдаг. Жаргалтай амьдралд заавал нэг тийм зовлон ч юм уу нэг тамын нэг тийм хилтерхий өргөлж ард нь зүйл тэ явдаг. Хүн ер нь тийм л байд юм байна. Тэгээд би өнөөдөр битэр бас ингээд яг нэг зөвийг хөргөчих гээд ингээд илүү хичээхээр цаг айгүй хурдан урч тийм байна. Төгсгөлд нэг асуулт асууя л да. Одоо тань дээр чинь 8 сахус буудаг. Тэ? Тэгэхээр одоо жоохон асууж болох юм уу гүмүү? Зүгээр би өөрийнхөө сонирхол төлөвлөгдөд асууж ийн л да. Одоо таны толгой сахус гэж байгаа шүү дээ. Тэ. Таны толгой сахус ер нь яг ямар цаг үед амьдарч ийсэн оо хүн биеэр амьдарч ийсэн сахус. А би зүгээр сахуснаага ярьсныг л ярина шүү дээ. Мэдээж тийм. Би одоо сахуснаа дагаж хожоод гэртэн орж үзээгүй юм чи. Аа. Хэцүү. Тэгэхээр яг энэний өмнө нэг юм бяцхан мэдээлэл өгчий гэж бодд юм а би. Суврахтай боо гэд гадуур дотор хүмүүс айгүй их ингээд буруу зүрх ойлголтоос болоод хин нэгний буруу зүрх алдаанаас болоод ч гэдэг юм уу те битгий те аливаа нэг хэн цаг дээр үссэн нэг гисэн тоон дээр гарсан тэр алдаа оноо алдаа дутагдал болгоныг те нэлээд хэдэн тоон дээр битгий яриач нэг том ертөнцид битгий ингэж үгүйсгэж чээ гэж би бас хэлмэр санагдаж байна. Суврахтай бөө гэдэг маань яг хэвээр зөвөр ер нь дамдын дэрлэг гэдэг маань өөрөө суврахтай бурхан байт юм а. Суврагыг бол маш олон тал дээр авч хилдсэн байдаг. Тэгээ ертөнцийн одоо байгалийн гурван толгуурч гэж ярьсан л байдаг. Их зомби орооч гэж ярьсан байдаг, тэ? Суврагыг лам нар бол одоо төвдийн оршилд бол одоо бүгд чөтгөр бурхан сүдрэг бүхэл зүйл дээр багтаан. Одоо таниулын дэлгсэн байдаг. Тэгээ миний энэ одоо толгой сахиус бол дандын дөрлөг гэдэг одоо дөрлөгийн долоон тэнгэр гэж оршлыг агуулсан байдаг юм аа. Тэгээ дөрлөг бурхан гэдэг би л түрүүчийн лайв дээр ярьж байсан тийм нөгөө лам бөө хоёрын оршил занал нэг юм шүү, замнал нэг юм аа, бурхан нэг юм аа, тийм мөнх төнгөр нэг юм аа гэж яриад байгаа. Яг зүгээр аргач тэрийг тэр бурханыг авч явах аргачлал нь өөр байхгүй да. Бусдад таниулах нь өөр тийм аргачлал нь өөр тийм энэ ёс чуудг нь өөр байхгүй. А тэрнээс үүд ламын дуудлагач гэдэг юм уу, бөөгийн дуудлага хоёрыг яг одоо төвдийнхийг Монгол төр хөрвүүлэх юм бол ердөө л алтай даван тэнгэр мань алтан гац сод мань их усан байгаль мань их одоо их дэлхий гээл одоо ингээл маш олон өгүүлгээр ингээл дуудаад өрн талсан байдаг л да. Уул аондэр ингээл уул аоны уншлага тавихаас. Тэгэд энэ дөрлөг бурхан гэдэг чинь бас л хүнээс төрчихсөн хүн бол нирван дөрөгөөс эхэж бурхан дөрөө бусдад танигдчих өнөөдөр хорвоо ертөнцийн нэгэн том нэгүсэнгүй те хандах төрүүлсэн их агуу том язгуурын нэг хэлхээ олчиход байгаа. Тэгэ энэ дөрлөг бурханыг л одоо дөрлөг бурханы л одоо энэ орон дөрлөг бурхан гэдэг нь дөрлөг гэдэг нэг юм хүн биш шүү дээ.
бас нэр биш, хүний нэр биш. Дорлог гэдэг маань тэр дорлог гэдэгэд одоо бас л тэнгэрт нэг тийм том агуу тийм орон зай байж тээ, тэ. Тэр твээс л одоо нэг ийм бурхан ирээд л тэгэл одоо дорлог бурханаас дорлог тэнгэрээс задарсан тийм нэртэй тийм өвгөн гээд ингээд зудаж өрсөн ийм олон зүйлийн ялгааг таниусан байдаг байхгүй. Тэр дорлог бурхан маань өөрөө Тус буюу галын эзэн гэж явдаг, байгаль буюу одоо өвгөн хөх тэнгэрийн их том зөөж бурхан гэж одоо ламдрын ч юм уу өрний зурхаа дэрдэг гэж таниулж одоо өөрийнхөө бурхан дүрд одоо хүртэл ингээд таниулаад явж идэг. Тэгэхээр би ламнарт бол мэдхгүй зүгээр нэршил одогсон агуу их том түүгийн бүтээлээс үүссэн үеийн үед ингээд өргөжлүүлээд явж байгаа нэг юм үндслийн ишлэл үндслийн нэг юм ишлэл залсан нэг юм түүхий хэлхээ болов гэж боддیں۔ А бид нар бол амьд байгальтай ярьж байгаа нөгөө ата таван тэнгэр аав ээжээс хувь заяа гэдэг зүйлээс иргэшээс агуу том оюун ухааны үндслийг нөгөө өөрийн оюун ухаан буюу бие зөгцсөн тийм нөгөө таван хэлхээч гэдэг юм уу зургаан салаач гэдэг юм уу энэ зүйл дээр залж ингээд цаашид бусад бусдад ингээд үнэн зөв ялгааг таниулж бөө гэдэг юм агуу том нэрэн дор одоо өөрийн улаач удам өргийн их том гал дахлаг өрнөн дэлгэрэг газар тэнгэр гэсэн ийм том цахилаар ийм зан үлийг бол үлддэг байгаа шүү. Тэгээд бид нар ламын зүйлгээд ламаан бас бүр амар битгий бас үгүйсгээ тий. Бидний төлөө тэр бас сурж явсан тэр төв тулсаас номынхын эрдэмийгч гэдэг юм уу магадгүй тэр хүчтэй зүйлийг ингээд сураад ирчихэд одоо магадгүй тэр хэлмэгдлийн үед л одоо Монголын аль сайн гэсэн болгоныг алсан байгаа юм одоо бас улсын бодлого байсан юм шиг. Тэр үед бас аль сайн гэсэн бөөнөрийг бас алсан байдаг байхгүй юу? Тэгэхээр ер нь би бол газар дэлхийд дээр ганц л зүйлийг одоо үгүйсгэдэг юм. Тэгээд тэр одоо энэ Есүс мессеж өгдөг улсууд бол бас тэрийг бодороо тий. Тэр Есүс бурхан чи хүртэл одоо манай Монголын хэлээр орохтаа бас нөгөө хэл гайлын татвар төлдөг бодвол нөгөө виз мис гаргуул даруулдаг л байлгүй дээ гэж боддөн штэ. Ер нь тэгдэггүй бол тэгдэг болгоорой гэж Монголынхан бурхтад захмаар санагддаг байхгүй. Аллахын бурхан дээрээ бас тий. Тэр Аллахын бурхан Есүсийн бурхан хоёрт би тэгж боддөө. Тэ орж ирэхдээ тий. Штам штам баа даруулаа тий. Бас нэг Монгол руу орж болох болохгүй. Тэгээд гарах хугацаатай. Тий хугацаатай. Тийм байгаасаа үнэхээр тийм бурхан байдсан бол тэгээсэ гэж одоо Есүсийнхэн бол тэгж хэлмээр санагддээ шүү. Аллахын. Тэг ер нь Монгол хүн ер нь ээж ав гэдэг бол айгүй том өөрийнх нь том ихэлгүй үнц. Тэ ургах төрөл гэдэг бол өөрийнх нь оршин тогтсон агуу том бас тэ эхлийн үнний мөн чанар тийм үү. Гэтэл эннийхээ бас өөрөө яг өөрсдөө зөв дахиад уул уснаас юу улбатай юм тэ. Одоо энэ онгоцтой байх тэ бухан сахиусгээд олон зүйл улбатай гэдэг энэ дотор юу үнэн байгаа юм тэ ёсчдаг тэ ариун зүйл гэдэг бол агуу үнэн зүйл юм шүү гэж би боддгий шүү. Тэгээ хоёлаа нөгөө түрүүнийхээ хариултыг хариулт нь юу вэ? Би тэний яг ямар цаг үед амьдарч ирсэн одоо хүн биеэр амьдарч ирсэн сахиус гэж асуусан баг. Тий, одоо манай сахиус бол тэгжл ярьда штэ. Миний 19 дэх үеийг залгарсан байт юм аа. 19. Тий, 19 дэх үеийг гэдэг. Хүний нэг үеийг 100 настай тоолоод үзвэл бас хэчнээ юм уу болох уу? Тий. Тэгээ өөрөө бол ер нь 2000-аад нас 2000-аад эртний жилийн өмнө амьдарч ирсэн л энэ төр гэж ярьдгийн. Гэхдээ би одоо тэр нь тий бусдад өгч үе тэр буян заяа бусдад сургам зург хөргүүлж үе тэр агуу ихт мөн чанар тий бөөгөө ёс суртахуун гэдэг зүйлийг л итгэхээс би одоо энд ямар 2000 жилийн өмнө би амьдарч ирсэн гэд одоо бас итгэхгүй байх ч нэг хайшин итгэхс бас нэг хайшин шүү дээ тий өөрийнхөө үзээгүй хараагүй зүйл дээр яг энэ зөв энэ тэр энэ магадгүй хотл гэдэг зүйлээр зогсож болох байх л гэж ахгүй хэвээр хандах хэрэгтэй болов уу гэж би бодлоо. Ер нь сахиус маань бол өөрөө тэгж л ярьдаг 2002 настай л гэж ярьдгийн 2002 жилийн өмнө л одоо амьдарч ийсэн л гэдэг 19 үеийн өмнө гэхээр одоо магадгүй тэр очим болчиход байгаа юм шиг санагдгийн тухайн үеийн бас амьдарч байгаа цаг үеийн хүмүүс бас наснараа урт байсан болов уу те амьдрын замнараа өрн дэлгэр байсан болов уу гэж бас ойлгодог байхгүй. За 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 энэ хүрээд хоёлаа өнөөдрийнх л аяг дуусгах уу? Тэгээ. Цаг 30 минут боллоо. Эннээс яг хөө ярих юм бол маш их байгаа. Тэгээд эннээс хэтрэхийн уршаад бас урт лайв болчоор дараа нэг хүмүүс нөхөд үзэн штэ тий. Тэгэхээр жоохон сонирхолтой байж магадгүй. Тэгээд дараах хөвтөөр бол ерөнхийдөө 7 хоногт 2 удаа лайва явуулж байгаа. Бүтэн сайны 8 цагт, 3 дахь өдрийн 8 цагт гээд олон сонирхолтой сэдвэр ярилцсан. Одооний энэ хөл толгойн олдохгүй байгаа энэ цаг үе гэж би боддог байхгүй. Энэ цаг үед одоо энэ яг Монгол ёс
дэг жаяг өв соёлынхоо талаар бол хүмүүс маш их алдчих байгаа. Одоо ингээл шинэ гарч ирж байгаа залуу үеэс ахуулаад ингээл алдаал алдаал. Тэгээ яг Монгол гэдэг энэ зүйл чинь үгүй болж байгаа юм шиг надад санагддаг байхгүй. Энэ дэг жаяг дээр тогтчихоо зүйлүүд нь. Тийм болохоор бас энэ зүйлтэй холбоотойгоор мэдээ мэдээллийг зөв мэдээ мэдээллийг хүргэх үүднээс ийм лайвыг битээр эхлүүлэхээр шийдсэн. Тэгээд 7 өдрийн 3 дахь бүтэн сая өдрийн 8 цагт манайха орж ирээд цаахан асуух зүйлээ байл асуугаад явж болно гэд лайвыг дуусгах уу. Тэг. За тэгээ манайханда хэлэхэд бас тэрийн бас лайвыг хүндэтгэхэд орж гараад ингээд сонсоод тэ өөрийн тайлбар бүхнийг хөргүүлж байгаа та бүхэндээ баярлалаа. Тэгээд ямар тач байсан бит хоёр бол хин нэг нэг сүмжлэхгүй зүгээр Монгол тохиосон үнэн зөв гэдэг зүйлээр ярилцахыг хүссэн. Тэгээд дөнгөж нөгөө лайв гэдэг зүйл маань одоо 3 дахь зүйл төр явьж байгаа болохоор битэр дээр бас яг одоохондоо бас бүрэн дүүрэн хэмжээрөө бол орж эхлэх байгаа. Энэ бол дөнгөж эхлэл. Магадгүй та нар маань бас асуудаг асуулттай болоорой. Тэ тэрийгээ бас бодож хонороо. Тэ магадгүй тэ. Тэ битэр бас хариулахд бэлэн гэ тэрийгээ бас бодож ханах хэрэгтэй баг. Тэгээ хүмүүс маань одоо хүлээдэг болно шүү. За одоо бүтэн сая өдөр нөгөө ирчих гарах нь байна тэгэл тэ. 8 цагтаа. Ер нь бол цагтаа явж гин. Тийм тэгээ та нартай баярлалаа. Тэгээд үнэнгээд лайв өндөрлөё. Дараагийн лайвар болцъя. За энэ нэг хүн сайн байна уу? Орой минь суврага сайн тайлбарлаж болох уу? Яагаад залддаг вэ? Бөө гэсэн байна. За лайв дуусчих юм ч одоо. Тэгээ дараагийн лайв дээр энэ талаар ахаад ярья. Та ороод ирээрэй. Тэгээд ер нь дараа энэ талаар бас яг бол хувийн асуудлаар бол болно. Суврах гэдэг зүйл бол түрүүнд би хэлсэн дорлог бурхан гэдэг үгдээс үүсэлтэй. Тэгээд яг хоо дорлог бурханыг өнөөдөр одоо халахын зүгээс, халах бөөгийн зүгээс залхад их том шалтгаан болсон нь одоо энэ суврахтай бас айгүй их том холбоотой юм шүү. Тэгээд суврах гэдэг зүйлээс тэг хэрвээ тийм зүйлтэй хүйтэ холбогддог бол тэр зөв бөөгөөс зөв өдр бөөч нь зөв явж байгаа бол тэрнээсээ битгий дайжаарэ. Тэрэндээ итгээрэй. Тэг ер нь бол юм бүхэн чи учиртай. Тэгвэл би бас асууя тийм ээ. Монголчууд хүм болго яагаад те сүм гэж яагаад барьцсан юм бэ те байхгүй бурхныг яагаад бий болгоод шүтчихсэн юм бэ тэрнтэй яг адилхан юм асуулт тавьж байгаа болохоор энэний талаар хариулга бол маш олон байгаа те ярилцах болно тэгээ лайм дуусч байгаа болохоор тэгээд бас та бүхнийг ойлгороо гэж бодож байна тэгээ за өндөрлөхөө за бүгдэд баярлаа.